таньда баярлалаа. Энэ өдрийг өгсөн танд талархаж байна. Үнэхээр таны өмнө бид энэ өдөр ирээд цуглахдаа бас таныг зүрх сэтгэлдээ тээж, таныг магтахаар, таны хүндлэхээр, танд өргөлийг өргөхөөр энэ газар цугларсан байна эзэн. Бид нэг зүрх сэтгэлээр, нэг үнэн зүрхээр бас зөв байдлаар эзэн таны өмнө ирч чадах туслаач эзэн. Таны ариун өргөөнд бид нэр зөвхтөөр үннээр байгаад ямар нэгэн гин буруугүй байхад туслаач эзэн. Эзэн өнгөрсөн 7 хоног мэдээд хийсэн, мэдээгүй хийсэн альва нэгэн гим нүглүүд байгаа бол та тэдний бүгдийг ууцалж өгч эзэн. Яг энэ цаг мөч бид нар гим шийж байна Есүсээ. Үгээр хүний гомдоосон бол та уучлаарай эзэн минь. Үйлдэлээрээ хэн нэгэнд буруу зүйлийг хийвэлцсэн бол та уучлаарай эзэн минь. Танд өргөж байна. Таны өмнө ариун гартаагаар, ариун бодолтойгоор ирэхийг хүсэж байна эзэн. Тэгээ таньда талархаж байна. Эзэн танд бүх зүйлийг өргөн Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Аамен. Хамтаа эзний өмнө босоод эзэндээ талархаад магтаалыг өргөцгөөе. Эзэнд бид нэр эзний өмнө талархах олон зүйлсүүд байгаа тийм ээ. Амен. Тэгээ одоо залуучуудаас баян онгор авчиад ирсэн. Үнэхээр сайн яваад ирсэн. Тэгээд бас тэдэрн талархаж байна. Тэгээд хамтдаа эзний өмнө талархаад магтаалыг өргөцгөөё. Баярлалаа Есүс, тань баярлалаа. Баярлалаа Есүс, тань баярлалаа. Баярлалаа Есүс, тань баярлалаа. Чин зүрхнээсээ талархъя, Есүс таньда баярлалаа. Баярлалаа Есүс. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Чин зүрхнээсээ талархъя, Есүс таньда баярлалаа. Би хүснээ дахин талархъя. Баярлалаа Есүс, таныг хийсэн бүхий зүйлд би хүснээ. Дахин талархъя. Чин зүрхнээсээ талархъя, Есүс таньда баярлалаа. Би хүснээ дахин талархъя. Баярлалаа Есүс, таныг хийсэн бүхий зүйлд би хүснээ. Дахин талархъя. Чин зүрхнээсээ талархъя, Есүс таньда баярлалаа. Баярлалаа Есүс. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Баярлалаа Есүс. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Чин зүрхнээсээ талархъя, Есүс таньда баярлалаа Есүс. Баярлалаа Есүс, танд баярлалаа. Тимэзэн танд талархаж байна. Есүс танд баярлалаа. Баярлалаа Есүс, танд баярлалаа.
Есүс таньда баярлалаа. Чин зүрхнээсээ талархъя. Есүс таньда баярлалаа. Амен. Эзэн надраа сүрьё. Амта баяр өртөөр эзнийг магтацгаая. Эзэн бол миний хонч. Амен. Эзэн бол миний хонч, дутх зүйл надад нэг хинчүүгүй. Сэтгэлийг минь та сэргээ зүйн замаар намайг хөтөлдөө. Эзэн бол миний хонч, дутх зүйл надад нэг хинчүүгүй. Сэтгэлийг минь та сэргээ зүйн замаар намайг хөтөлдөө. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр туссан ч би айхгүй. Амен. Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Эзэн бол миний хонч, дутх зүйл надад нэг хинчүүгүй. Сэтгэлийг минь та сэргээ зүйн замаар намайг хөтөлдөө. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр туссан ч би. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр туссан ч би айхгүй. Амен. Таны хайрын вэл амен. Насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Амен. Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би өглийн харахгүй өндийгөр. Түүнэр харахгүй өндийгөр туссан ч би Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Таны хайрын вэл насан туршид минь намайг дагна. Таны өргөнд би мөнх амьдрна. Хамтаа эзэн тунхаглацгаая.
Таны харин рэх насан туршид минь намайг даана. Таны өргөнд би үхэндэрнэ. Таны харин рэх насан туршид минь намайг даана. Таны өргөнд би үхэндэрнэ. Таны харин рэх насан туршид минь намайг даана. Таны өргөнд би үхэндэрнэ. Хамтаа эсний өмнө ирцгээе. Зүрхэн минь оршдоо амин түүний гарт байсан дэлхийн сүрээс өмнө хамтаа хэлцгээе миний бүтээгч эзэн миний бүтээгч зүрхэн минь оршдоо амин түүний гарт байсан дэлхийн сүрээс өмнө хамтаа эзэн гараа өргөд хэлцгээе. Нэрийг минь мэддэг тэр бодлыг минь мэддэг урсах нуламсыг авч тэр дуудахад минь сонсноо. Бүтээгч эзэн миний бүтээгч эзэн зүрхэн минь оршдоо амин түүний гарт байсан амин түүний гарт байсан дэлхийн сүрээс тэр дуудахад минь сонстоо хамтаа эсний өмнө залбирцгаая. Оо Есүсээ тэр дуудахад минь эсний өмнө залбирцгаая. Сонсгол Есүс.
Хамтдаа эзний өмнө гараа өндөр дөрөв хэлцгээе. Эзэн та бидний зүрх сэтгэлийн хаан судал заалраач эзэн. Эзэн бид таныг л хүндэлж байна. Танд л магтаал өргөж байна эзэн. Та бол дээд эзэн. Хүндлэл өргөё. Магтаал өргөё. Эзэн хаан судалдаа та залраач тиймээс хүндлэл өргөё. Магтаал өргөё. Дэлэл алдрын зөвхөн та хүндлэл өргөё. Хүндлэл өргөё. Магтаал өргөё. Эзэн хаан судалдаа та залраач. Хүндлэл өргөё. Магтаал өргөё. Дэлэл алдрын зөвхөн Tugsaron minite, tugsaron mini ihete. Orin zamana me tada hoda, buki lutestende Afrikara. Magtad örgöё. Дэлэл алдрын зөвхөн та хүндлэл өргөё. Магтаал өргөё. Эзэн хаан судалдаа та залраач. Эзэн танаас магтаал яваач. Магтаал өргөё. Магтаал өргөё. Эзэн хаан судалдаа та залраач. Хүндлэл өргөё. Магтаал өргөё.
итгэлгүйгээр бурханд таалагдана гэж өгөө гэж хэлсэн. Тэгээд бид нар танаас итгэлийг авсан учраас энэ газар итгэлээ товхоглон эзэн таны ариун үгийн өмнө, ариун өдрийн өмнө, ариун мөргөл өргөхөөр энэ газар ирсэн байна. Эзэн бурхан минь бидний хүндэтгэл мөргөл магтаалыг таалан хүлээж авч ариун сүнсээрээ энэ газар дүүрэн оршиж өөрийнхөө амьд үгийг тунхаглаж өгөөч хэмээн 11 цагийн хүндэтгэл мөргөлийг эзэн бурхан таны хүчит моторт даатхан ариун сүнсэнд найдан их эзэн Есүсийн нэрээр танд өргөл болгон өргөж байна. Амен. За, итгэлийн тунхагаа бурханд өргөе. За, 1 2 3. Би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчит бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон майраас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Цовдлогдсон нас орж оршуулгадаад үхсдийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амилсан. Тэгээд мөнхийн унс руу одож төгс хүчит бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганцхүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьлалт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. За, бүгдээрээ эзэнт бэлтгэсэн өргөлөө өргөцгөөе. Баяр хөөртэйгээр алга ташаа залбирангаа өргөлөө өргөе. Миний бурхан өөрийн Надартах баярлалаа. Христ Есүсийн доктор хэрэгтэй бүхнээр минь хангалаа. Миний бурхан өөрийн надартах баярлалаа. Христ Есүсийн доктор хэрэгтэй бүхнээр минь хангалаа гэхээ. Таны нэр баяртайгаар хандаа өргөё. Зүйл бүрийн ивэлээ үргэж бидний хангалуун байдгаач зүрхэндээ баяртайгаар хандаа өргөё. Зүйл бүрийн ивэлээ үргэж бидний хангалуун байдгаач Мөргөлийн минь төлөөлөн залбирч өгөөч хэмээн онл батар ахлагчийг урьж байна. Орчлон ертөнцийг бүтээсэн бидний авралын их эзэн бурхан минь таньда алдар Магдалины дээдийн дээдийг өргөж байна эзэн минь ээ. Аваа, яг энэ цаг мөчид бид эзэн таны өмнө
үнэхээр хүндэтгэл мөрөглийг өргөхөөр үнэхээр зүрх сэтгэлээ даруй байлгаж эзэн таны үгэнд дуулууртай амьдрахаар эзэн бид бүгд цуглаад байна эзэн минь ээ. Аав минь та бидний залбирал гуйлтыг нэгийгч газар унаглгүй хариулдаг эзэн таньда талархлыг өргөж байна аваа. Бидний амьдралын бидний үнэхээр бүхий л зүйлийн бидний төлөө хийсэн бүхий л зүйлийн төлөө эзэн таньда талархлыг өргөе эзэн минь ээ. Аваа өнөөдөр үнэхээр таны бүтээсэн бүтээл болсон дэлхийн ертөнцийг эзэн таны мотор даатгаж байна. Энэ газар таны амар тайван дүүрэн байх болтугай. Таны амар амгалан энэ газрыг бүрхэх болтугай эзэн. Таны хүмүүс олон болж эзэн энэ газар эзэн таны хаанчлал энэ дэлхийд тунхаглагдах болтугай аваа. Эзэн минь ээ үнэхээр дэлхийн онцөг бүлэн бүрт үүсэж байгаа тэр дэлхийн үнэхээр дайн дайжин өвчин эмгэг нэг үрийг та идгээж өгөөрэй. Ангааж өгөөрэй. дайныг зогсоож өгөөрэй эзэн минь ээ. Тэр өвчин зовлондоо шаналж байгаа хүн нүгэрийг эзэн та идгээж хүч чадал итгэл найдварыг та дүүрэх болтугай эзэн. Хайртай эзэн минь биднийг үнэхээр Монгол хүн болгож Монгол газар төрүүлсний төлөө таньда талархлыг өргөж байна эзэн минь ээ. Энэ газар амар амгалан байна. Гисэн хідээж эзэн энэ газар таныг таньж мэдэхгүй, таныг үнэхээр мэдэхгүй олон сүнснүүд байна эзэн минь ээ. Энэ газар таны хаанчлал байх болтугай. Энэ газар таныг таньж мэдэж, таны дуудагдсан, таны сонгогдсон ард түмэн болгож та Монголын ард түмний минь та өөрчлөн шинжлэх болтугай эзэн минь ээ. Хайртай эзэн минь үнэхээр хүнд хэцүү зовлон бэрхшээл энэ газар дүүрэн байна эзэн минь. Таныг таньж мэдээгүйгээсээ улмаас үнэхээр эзэн энэ газар эзэн үнэхээр хим шидээнүүдийг шүтэж үнэхээр төвөөгөөрөө дамжуулан үнэхээр гим нүглийн боолчлолд авцсан байгаа. Энэ ард түмнийг та чөлөөлж эзэн та чөлөөлгдсөн гайвштай ард түмэн болгон та энэ газрыг өөрчлөн шинжлээрэй. Таны хаанчлалын төлөө зогсож байгаа сүм цуглаан болон тэнд үйлчилж байгаа пастор ахлагч нар итгэлийн ахан дүүс нүгрийн та өрөөж өгөөрэй. Тэдэнд та хүчийг өгөх болтугай эзэн минь ээ. Мөн түүнчлэлийн ард түмнийг удирдах байгаа удирдагч нарыг ерөнхийлөгч болон ерөнхий сайд улс хурлын дарга мөн бүхий л эрхэм мэдлэлтэн нэгүрийг эзэн таны нэрээр өрөөж байна. Энэ газар дэлхийд дээр ялзарж муудах эд баялагын төлөө төр зүрийн эрх мэдлийн төлөө тэмцэлж байгаа тэдний гинүүдийг ойлгуулж эзэн та үнд хүрэхтэн та тэдэнд тусалж үнний сайн мэдээг авахтан та туслах болтугай эзэн минь ээ. Баярлалаа эзэн минь. Хамт үе цуглааныхаа төлөө таньда талархлыг өргөж байна эзэн минь ээ. Энэ газар энэ цуглаан эзэн таны нэрийн төлөө зогсож таныг үнэхээр олон сүнслүүдийг аварч эзэн таны үнэхээр гайвштай хаанчлалын тал зогсож байгаа хамт үе цуглаанаа таны мотор даатхан залбирч байна эзэн минь ээ. Үнэхээр цуглааны минь энэ цооны үйлчлэлийг үртэй хамт байж өгөөрэй. Үйлчлэг зүрх сэтгэлдээ хүн өөрийг та төвлөн гаргаж өгөөрэй. Үйлчлэлийн талбар зогсож байгаа үнэхээр Магдалины баг болон үнэхээр мөргөл хүндэтгэлийн үйлчлэл овсын үйлчлэл үнэхээр бүхий л хоолны үйлчлэл бүхий л үйлчлэлийн талбар зог бүгдийн цуглааны үйлчлэл зөв бүхий л үйлчлэлийн талбар зогсож байгаа үйлчлэлийн ахан дүүс нэгүрийн та өрөөж өгөөрэй. Үйлчлэлийн баяр хөөргийг амсарч мэдрэхтэн та туслах болж байгаа. Үйлчлэлээр дамжуулан үнэхээр амьдралд нь эзэм баяр хөөргийг хайр нэгүслийг дүүрэх болтугай аваа. Аваа таньда баярлалаа. Мөн түүнчлэн эзэм хол явсан байгаа. Хол аянд явж байгаа. Инхчээр бол пастрын минь та аян зоомыг та өрөөж өгөөрэй. Эзэн та үнэхээр бүхий л алхаа гიშгэ өргөний та чиглүүлэх болтугай эзэн минь ээ. Их эзэн таньда бүхий л алдрыг өргөж яана эзэн минь. Мөн түүнчлэн эзэн дэлхийн давс чуулган болон дэлхийн түүнд үйлчилж байгаа Батамд хахлагч Эрдэнэчийн гişтэй минь хамт байж байгаа. Та тэдний минь улам хүчээр хүчрхжүүлж эзэн таны үнний үгээр та өдөртөн чиглүүлэх болтугай. Мөн түүнчлэн Солонгост байгаа хамтын дэ цуглааныг ч гэсэн та ерөн ажиллах болтугай эзэн минь ээ. Баярлалаа эзэн минь. Мөн түүнчлэн энэ цуглааны балчир хүүхдээс ахвалаад эзэн минь үнэхээр настан буурд хүртэл бүхий л хүмүүсийг та ерөө ажиллаж өгөөрэй. Тэдний минь хүч чадлыг та цутгаж өгөөрэй. Өвчтөө зовлонтой асуудал бэрхшээлтэй хүмүүс байгаа. Тэдэнд минь эзэн минь өвчтөд нь эдгэрлийн мутраа эзэн минь асуудал бэрхшээлтэй хүнд гарч зам гаргалгааг та гаргаж өгөх болтугай. Баярлалаа эзэн танд дахин алдар магтаалыг өргөж байна эзэн минь. Яг энэ цаг мөчид эзэн таны үг тунхаглагдах гэж байна. Эзэн та энэ үгээр дамжуулан та бидэнд хүч чадлыг, мэрэгэн оюун ухааныг эзэн үнэхээр мөн гимшлийг ухаарлыг эзэн та дүүргэж өгөх болтугай. Таны үгийг дамжуулах таны хайртай хүү чонгоны пастортай хамт байж өгөөд та үнэхээр ам нэгдэхэд таны ариун сүнс ажиллаа хийж хүн нүгрийн зүрх сэтгэл таны үг хурж эзэнтэй гайхамшигтай цаг мөч өгөх болтугай гэж энэ цаг бүхий л залбирал гуйтыг таны мотор даатгаж бидний хайртай эзэн Есүс Христийн ариун нэрээр залбирэн гуйлаа. Амен. За өнөөдөр бидэнд өгөгдөж байгаа үгийг уншицгаая. За Иохан 15:1-8. За бүгдээ хамтдаа уншъя. За 1 2 3. Би бол усан үзмийн жинхэнэ мод. Эцэг минь усан үзм тариалагч билээ. Миний дотор байгч жимс ургуулдаггүй мөчр бүрийг тэр авч хаяна. Жимс ургуулдаг мөчр бүрийг их чимстэй болгохын тулд тэр тайрч арчилдаг. Миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ. Миний дотор байх тун
Би ч та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчир өөрөөсөө жимс ургуулж чадахгүй адил та нар миний дотор байхгүй бол тийм байх болно. Би бол усан үзмийн мод, та нар мөчрүүд хэн миний дотор байж би мөн түүний дотор байна. Тэр их жимс гаргана. Учир нь надаас ангид та нар юу ч хийж чадахгүй. Хин нэг нь миний дотор эс байвас мөчр мэт хаягдаж хувхаарна. Тэдгээр мөчрийг түүж галт хаяж шатаана. Та нар миний дотор, миний үгс та нарын дотор байвас та нар юу хүснээ гуй. Тэгвэл та нарт биелэх болно. Та нар их жимс гаргаж миний шавнар болоход эцэг минь алдагчнаа. Амен. За Магдалины багыг урьж байна. Амен. Усан үзмийн жинхэнэ мод сэдвэр чам пастор үг дамжуулнаа. Чам пастрыг барья. сайн байна уу? Сайн байна уу? 지난주에는 감사가 과학이라는 제목으로 말씀을 전했습니다. өнгөрсөн 7 өнөخت талархал бол шинжлэх ухаан юм аа гэсэн үгээр та бүхэнд үгийг дамжуулсан байгаа. 한 주간 동안 감사를 열심히 했습니까? За та бүхэн нэг 7 өдрийн хугацаанд талархаж амьдрав уу? 간증하실 분 계세요? За гэрчлэх хүмүүсүүд байна уу? 아기 전도사님 간증할래요? За аг яхлагч гэрчлэл хиймээр байна уу? 낸다박 씨가 할까요? 자, эсвэл нандаа хийх үү? 오늘 이 시간에는 인생을 살아가면서 우리가 인생을 어떻게 살아가는가를 서로 생각해 보는 시간을 갖도록 하겠습니다. За энэ цаг мөчид бид нар энэ хорвоо ертөнцид хүн амьдарч байхдаа хэрхэн яаж амьдрах ёстой юм бэ? Юу бодож амьдрах ёстой талаар ярилцъя. 지난주에는 과학에 대한 얘기를 했는데 여러분들이 여러분의 인생을 과학으로 증명이 됩니까? За та бүхэнд өнгөрсөн 7 өнөخت шинжлэх ухааны талаар ярьсан. Өнөөдрийн хувьд та бүхэн амьдралаа шинжлэх ухаанаар баталж чадах болов уу гэж асуумаар байна. 인생이 살아가는 모든 삶이라는 것은 과학으로 증명하기 어려워요.
Бидний амьдарч байгаа бүхэл зүйлсийг шинжлэх ухаанаар батлах боломж байдаггүй. 태어나서 늙고 병들어 죽는 것은 의학적으로 다 맞아요. Төрснөөс өөхөх хүртэлх хугацаанд өвчин тусаад бид нар өгч байгаа тэр үеийг тодорхой хэмжээнд ангах ухаанаар эмчлэх боломжтой байдаг ч 그러나 몇 살까지 살고 죽는지 그건 아무도 알 수 없어요. хэд хүртэл наслаад нас барахыг хинч мэддэггүй маа. 건강하다고 꼭 오래 사는 것도 아니고 Хүн эрүүл сарвал амьдраад урт удаа хугацаанд амьдрна гэсэн үг бол биш. 또 멋있게 살았다고 꼭 행복한 것도 아니에요. Сайн сайхан амьдраад ч гэсэн тэр хүн тийм хугацаанд амьдрна гэсэн үг 오히려 биш. 많은 것을 가진 사람들이 더 불행해지는 사람들이 많아요. Эсвэргээрээ маш олон зүйлсийг олон эд баялагтай баш олон зүйлстэй хүмүүсүүд сайн сайхан амьдрна гэсэн үгч биш юм шүү. 그걸 과학으로 증명할 수가 없어요. Тэрийг шинжлэх ухаанаар батлах боломжгүй маа. 왜? 누구나 인생이 살아가는 것이 다 복잡해요. Яагаад гэвэл хэний ч амьдрж байгаа амьдрал бол төвөгтэй амьдрал юм аа. 예, 철학적으로는 말할 수 있어요. За философийн үүднээс бол тайлбарлах боломжтой. 여러분들이 철학적인 책들을 보셨는지 모르지만 인생은 철학으로 말하는 것이 많습니다. За та бүхэн сайн мэдхийг хэрхэн мэдхийг сайн мэдэхгүй ч гэсэн аливаа амьдралын бүхэл асуудлыг философийн үүднээс тайлбарлаж хэлсэн байдаг шүү дээ. 예, 영국의 어떤 철학자가 이런 말을 했습니다. За Английн нэг философч ингэж хэлсэн байна. 인생에 대해서 이렇게 이야기한 거예요. Амьдралын талаар ингэж хэлсэн. 인생이라는 것은 그 코를 풀어가지고 버려버리는 휴지 조각같이 내팽개쳐진 존재다. Амьдрал гэдэг болвол тэр философчийн хэлснээр бид нар амаа арчаад хайж байгаа салбайтагтай адил юм аа л гэж хэлсэн. 내가 태어나고 싶어 태어난 사람이 이 세상에 있을까요? Би энэ хорвоо ертөнцид мэдлэгийг хүссэндээ мэдлсэн хүн байна уу? 아니면 내가 어떤 모양으로 어떤 모습으로 누구의 집에서 누구의 자식으로 어느 나라에서 어느 도시에서 어떤 만큼의 재산을 가지고 태어나길 원하는 그런 조건을 가지고 태어난 사람이 있습니까? Аль эсвэл би аль нэгэн ямар нэгэн гэрт би аль нэгэн улсад аль нэгэн газар тийм гэр бүлд төрнө би тийм хэлбэр төрстэй төрнө гэдгээ тодорхойлсон хүн байдгүй. 여러분 백화점이나 시장에 가서 물건을 고를 때 시간이 보통 얼마 걸립니까? За та бүхэн дэлгүүр гэсээд шопинг хийж байгаа үедээ хэр хэмжээний хугацаа зарцуулдаг вүлээ? 여러분들이 만약에 집을 산다 그러면 가서 한번 보고 이거 사겠다고 무조건 결정하기 쉽습니까? За би өөрийн амьдрах байраа худалдаж авъя гэдэл очиод үзэнгүүтээ хурдан хугацаанд шийдвэрээ гаргачих чадах уу? 우리 아들이 물건을 사는데 굉장히 까다로워요. Манай хүүгийн хувьд бол дэлгүүр хийсээд ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийг авахд маш их 제가 төвөгтэй. 특별한 생각을 가지고 한국에 가서 아들을 만나가지고 옷이라도 하나 사주려고 아주 좀 괜찮은 옷 사는 그 파는 데들 이렇게 가서 네가 골라서 사줄 테니까 한번 골라봐라 그렇게 얘기한 적이 많아요. Би хүүдээ болвол хамгийн сайн дэлгүүрт очиод өөрийнх нь дуртай зүйлийг худалдаж авч өгөхөөр за энэ дуртайгаа чи сонгоод аваа гэсэн тохиолдол байдаг. Гэхдээ манай хүүгийн хувьд бол сонголт хийхдээ маш их хэцүү байдаг. 근데 한 번도 사본 적이 없어요. Хизээч худалдаж авч үзээгүй. 너무 까다로워요. Яагаад гэвэл зан характерийнхаа хувьд сонголт хийхэд 제가 өндөр 참고 1시간 2시간을 기다려줬습니다. хайгаал дагаж яваал одоо 1 цаг гараа 2 цаг орчим ч юм уу хугацааг зарцуулна. 고르는 옷마다 다 마음에 안 들어요. сонголтыг хийх гэсэн болгон маань сэтгэлд нь таарддаг. 저는 옷이나 뭐 하다못해 넥타이 사는데 1분이면 사요. За миний хувьд бол дэлгүүрсэд худалдаа авалт хийхдээ зангаа авах ч юм хувц авахтаа бол дорн худалдаа авалтыг хийдэг. 가서 이렇게 보고 이거 За 이거 хараад 봅시다. за энэ бол миний хувцаа гэж сонголтоо. 그리고 맞으면 사는 거예요. Тэгэл худалдаа авалтыг хийдэг байхад 근데 우리 아들은 몇 시간 해도 사질 못해요. манай хүү бол хэдэн цаг болсон ч гэсэн худалдаа авалтыг хийж чадахгүй. 엄마 같이 가서 골라줘도 마음에 안 들어요. ээжийн сонголтыг хийсэн ч гэсэн сэтгэлд нь нийцэхгүй байна гэдэг. 자기가 인터넷을 뒤져보고 또 찾아보고 그래서 아주 며칠 동안 생각을 해봐야 어떻게 옷을 하나 사와요. Хэдэн 7 хоногийн хугацаанд маш их бодно. Өөрөө очиж нөгөө бараа бүтээгдэхүүнүүдээ бүгднийг барьж үзнэ. Тэгжижил маш удаан хугацааны эцэс сонголтыг хийдэг хүү гамаа. 그런데 우리가 인생을 내가 조건을 맞추어서 이 세상에 태어나고 싶다고 한다면 아마 태어나지 못할 사람이 많을 거예요. За бид нар ийштэй өөрийнхөө цензурт тохируулаад энэ хорвоо ертөнцид би ингэж мэдлэнэ, ингэж төрнө гэж төрдөг хүн байсан бол сайхан л байсан бах. Хүн болгон тэгж чаддгүй шүү дээ. 얼굴은 어떤 모습으로 태어나고 싶다.
Нүр царай нь иймэрхүү байна. 전 세계에서 제일 잘생긴 사람 얼굴을 다 찾아와야 돼. Энэ хорвоо ертөнцийн хамгийн сайн царайлаг залуу юм уу? Царайлаг гинэ. 키는 얼마가 되고 싶다. За өндөр нь бол тэд байна. 또 그리고 건강은 어느 정도 되고 싶다. Эрүүл мэндийн хувьд тиймэрхүү байна. 머리 IQ를 찾고, 머리가 얼마나 좋은지. Толгойн хэр зэрэг ухаантай, оюунлагийн гэдгийг бас харна. 그걸 다 생각해서 태어나려면 태어나지 못할 거예요. За бүгдөө л яг иймэрхүү үзүүлэлт шалгуур тавьчих юм бол хин нэгэн хүн хүснээрээ төрчихдөггүй шүү дээ. 여러분들이 아마 생각해 보세요. 내가 만약에 선택을 해서 모든 걸 선택해서 내가 조건에 맞춰서 세상에 태어난다 그러면 여러분 얼마나 걸리겠어요? Та 시간. бүхэн бодоод үзээрэй. Би бүх зүйлийг өөрийнхөө цензурт тохируулаад шалгуурт нийцүүлж сонголтыг хийсэн төдийгүй тэгж төрдөг бол тэгж төрч чадах байсан 하나님 болов. 앞에 기도해 가지고 내가 요런 조건으로 나를 다시 만들어 주세요. 태어나는 장소, 부모, 형제 누구 다 맞춰서 해 주세요. 그렇게 기도를 한다고 생각해 봅시다. За та бүхэн ингэж залбирдаг гэж бодъё. Бурхан минь та надад намайг ийм гэр бүлд, ийм нөхөртэй, ийм төрөл садантай ингэж амьдруулд өгөөч гэж Бурханаас гуйдаг гэж гуйсан гэж бодъё. 아직도 태어나지 못한 사람이 있을 거예요. Тэгвэл одоохондоо хараахан төрөг хүмүүсүүд зөндөл байсан байх баха. 그러니까 그런 것들은 우리가 선택의 기회 없이 그냥 태어나는 거예요. Бидний төрсөн төрөлт маань сонголтгүйгээр энэ хорвоод мэдлсэн гэсэн үг юм шүү дээ. 거기서 인생의 모든 문제들이나 고민이나 갈등이 생겨나는 거예요. Тэндээс л энэ хорвоо ертөнцийн бүхэл асуудлууд, эдрээтэй бүхэл зүйлс маань эхэлдэг гэсэн үг юм. 태어나 보니까 못생겼어요. За ингээд төрсөн чинь царим утаа 아기 төрлөө. 때는 몰라요. Хүүхэд байхдаа мэдээгүй. 좀 나이 들어보니까 애들이 되게 못생겼다 자꾸 말을 하는 거예요. Нас яваад ирсэн чинь эргэн тойрны хүмүүсүүд энэ айгүй царим утаа гэж хэллээ. 태어나 보니까 집이 너무 가난해요. Тэгээд амьдрж их хувцад гэр бүл маань ядуу байсан. 부모님이 너무 나빠요. Эцэг их маань тийм их өндөр боловсралтай хүмүүсүүд 이런 биш 걸 үү? 점점 알아가면서 인생에 문제가 생겨나는 거예요. Ийм зүйлсийг баг багаар амьдралын явцад мэдснээр тухайн хүн сэтгэл хангалуун биш. 그러면서 생각나는 것이 뭐냐면 왜 이렇게 내가 살고 이렇게 태어났는가 이렇게 살게. Тэгээд бодсон бодол нь тархинд нь орж ирсэн бодол юу гэвэл би энэормод яг ч мэдлсэн болоо. 이왕이면 부자 집에서 태어나고 싶고 Эсвэл би баян гэр бүлд төрмөр байна. 환경이 아주 좋은 캐나다라든가 아니면 австрия라든지 미국이나 한국에서 태어났으면 Амьдралын 좋겠는데 орчин нөхцөл сайтай өндөр хөгжилтэй орн болох Канад ч юм уу Австрал эсвэл Солонгост мэдлсэн болоо гэж бодно. 70년대 한국에 유명한 가수가 있었습니다. 1970-ад онд Солонгост алдартай нэгэн 이용복이라는 байсан. 가수였습니다. Ионгук гэсэн нэртэй дуучин байсан. 이 가수는 태어날 때부터 눈이 보이지 않았어요. Энэ нэр алдартай дуучин маань ихээсээ төрөгтэй гараагүй мэндэлсэн. 그리고 아버지는 알지도 못하고 굉장히 가난한 집에서 태어났어요. Ядуу гэр бүлд өссөн. 근데 노래를 잘했어요. Гэхдээ дуу маш сайн дуулдаг байсан. 그래서 70년대 가수가 됐어요. Тэгээд 70-ад онд дуучин болсон. 처음에 부른 노래가 굉장히 사람들의 마음을 울리고 히트를 쳤어요. Хамгийн анх дуулсан дуу нь болохоор хүмүүсийн сэтгэлд маш их төрсэн төдөөгүй тэр дуу нь бол хит дуу болж чадсан. 그 노래 가사 첫 줄이 뭔지 아세요? Тэр дууны эхний үг нь юу гэсэн үг байдаг вэ гэвэл 불쌍한 어머니 왜 나를 낳으셨나요? хөөрхөлөлтэй ээж намайг яагаад төрүүлсэн болоо гэсэн үг. 이해가 돼요? Та бүхэн ойлгож байна уу? 엄마가 눈 안 보이는 아들을 낳아가지고 Ээж нь хараагүй хөгжлийн бэрхшээлтэй хүүг төрүүлсэн. 가난하게 살면서 그 아들을 위해서 해주는 게 너무 없잖아요. Ядуу гэр бүлд өссөн учраас хүүгийнхаа төлөө хийж өгч чадах зүйл юу ч байхгүй. 그때는 한국에도 이 시각장애들이 다니는 학교들이 거의 없었어요. Тэр цаг үед Солонгосын хувьд болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сургах сургууль бол байдаггүйсэн. 그러니까 학교도 제대로 못 다니고 Тийм учраас сургуульд бол 먹을 것도 별로 없고 чадаагүй, идэх 또 хоолнд 친구들하고 같이 байгаагүй. 어울릴 수도 없으니까 이 사람이 매일 생각하는 것이 왜 내가 세상에 태어나가지고 나도 힘들고 엄마도 힘들게 만들었는가. Эдгээр зүйлсээс 그것이었어요. болоод тэр хүүгийн бодсон бодол юу вэ гэвэл би энэ хорвоод яг ч мэдлсэн болоо. Ээж минь намайг яг ч төрүүлсэн болоо гэсэн бодол төрсөн. 질문을 해야 사람입니다. Асууж байж хүн болдг юм аа. 우리 동물들이 질문하는 거 봤어요? Та бүхэн амьтдыг адгуус амьтдыг асуулт асууж 우리 밖에 개가 있는데 예? 먹을 거를 마시는 걸 안 주고 맨날 맛없는 거 준다고 왜 이런 거 줍니까 하고
그 따지는 거 봤어요? Гадаа байгаа нэг нохой байлаа гэж одоо нохой маань өдөр болгон надад ягаад амттай хоол өгөхгүй байгаа юм бэ гэж ярьж байхыг та бүхэн хараагүй зү. 물론 말을 해도 못 알아듣겠죠. Мэдээж хэрэг тэр ярьсан ч гэсэн бид нар тэдний яриаг 사람이 동물하고 다른 것은 왜라는 질문을 하는 거예요. амтан болоод хүн адгуулснаас ялгардаг ялгаа нь юу вэ гэвэл ярьдгаараа л ялгаатай байгаа. 그 질문 속에서 인생에 문제가 있고 그 질문 속에서 인생의 답이 생겨나는 거예요. Хүн альва асуултыг асууснаар тухайн хүн амьдралын үн цэнийг ойлгож ухаарах төдийгүй тэр асуултаар дамжуулж хариулт нь бий болдог юм аа. 몸이 아프면 의사를 찾아갑니다. Бие нүвдэх юм бол эмчдэр очдог. 내가 여기가 아파요. Миний энд өвдөд байна. 잠이 안 와요. Нойр хүрэхгүй байна. 정확하게 이야기하면 그 의사가 거기에 맞게끔 치료를 하는 거예요. Эмчид яг өөрийнхөө байгаа өвчнөөхөө шинж тэмдгийг тодорхой сайн хэлээд өгөх юм бол эмчийг тохирсон эмчилгээг хийдэг тийм ээ. 정확하게 자기가 어디가 아프다고 말하지 않으면 치료가 될 수가 Яг 없어요. тодорхой энэ хэсэг өвдөд нь гэдгийг хэлж чадахгүй байх юм бол эмчилгээ тэр чиг бүрэн мөсөн хийгдэх боломжгүй л гэсэн үг. 하나님께서 우리를 만들어서 이 세상에 보내셨는데 우리가 그 하나님 앞에 물어봐야 돼요. Хорвоо ертөнцид бурхан биднийг мэдлүүлж өгсөн. Энэ биднийг төрүүлж өгсөн. Биднийг бүтээсэн бурханаас та бүхэн асуулт асууж байсан уу? 나를 왜 이렇게 만드셨습니까? Бурхан та яагаад намайг ингэж төрүүлсэн бэ? 나를 왜 몽골 땅에서 태어나게 Яагаад 하셨습니까? намайг Монгол газар дээр та амьдруулж 내가 байгаа юм бэ? 왜 이렇게 고통을 당하게 Би яагаад ингэж 됐습니까? зовлон зөдгөр шанал донд амьдрах ёстой юм бэ? 그게 기도예요. Тэр бол залбирал юм. 그 문제를 해결하지 못하면 Тэр асуудлыг шийдэж чадахгүй байх юм бол 하나님을 모르는 거예요. бурхныг мэдэхгүй байна гэсэн үг юм. 믿음이 온전해지지 않습니다. Итгэл гэдэг бол бурхнаас тодорхой хэмжээний асуултыг асуугаад хариултаа олж өгөх 여러분들이 ёстой. 하나님 앞에 기도하는 그 내용들이 어떤 것입니까? Та бүгдийн бурханд залбирдаг залбирлын сэдвийн агуулга нь юу байдаг болоо? 할머니 할아버지는 할머니 할아버지도 할 기도가 있고 어린애들 잘로들은 잘로들이 하는 기도가 있어요. Настай хүмүүсүүдийн залбирлын сэдв тусдаа, залуучуудын залбирал тусдаа, хүүхдүүдийн залбирал тусдаа байдаг шүү дээ. 행복해도 기도해야 되고 행복하지 않아도 기도해야 되는 거예요. Аз жаргалтай байсан ч гэсэн залбирах ёстой, аз жаргалтай биш байсан ч гэсэн залбирах ёстой. 예수 믿는 사람은 무슨 권리가 있느냐? Есүс биднэрт биш дээ. Ямар эрх мэдлийг өгсөн бэ? 하나님이 아버지가 되셨으니까 그 아버지 앞에 모든 것을 이야기할 수 있는 권리가 있어요. Есүст эрх мэдэл байгаа нь аав нь хүүдээ тийм хэмжээний эрх мэдлийг өгсөн учраас аавд хандаж залбирч исэн байгаа маа. 아버지가 나를 사랑하시는 것을 알기 때문에 당연히 요구할 수 있어요. Аав намайг хайрладаг гэдгийг Есүс мэдэж байсан учраас аавдаа хандан залбирч байсан. 그래서 예수님이 우리에게 구하라 그러면 주실 것이다. Тийм учраас Есүс биднэрт хэлэхдээ өгсөн. Та нар залбирах туу. Залбирвал та нар хариултыг олох болно. 너희들이 내 이름으로 구하면 무엇이든지 다 이룰 수 Миний нэрээр та 있다. бүхэн юу ч гуйсан бүгдийг өгөх болно гэж хэлсэн. 우린 기도할 수 있어요. Бид нар ингэж залбирах 그 боломжтой. 권리를 예수님께서 주신 거예요. Энэ эрх мэдлийг бурхан бидэнд өгсөн. 교회 다니면서 가장 바보 같은 교인이 누군지 아세요? Сүм чуулганд хамрагддаг гэрнэ. 그 권리를 모르는 거예요. Ухаалаг, монхог амьдардаг хүмүүсүүдийн нэг нийтлэг тал нь юу вэ гэвэл тэр эрх мэдлийг мэдгүй амьдардаг юм аа. 하나님이 나에게 무엇을 원하고 무엇을 주시기 원하시는지 그걸 모르는 거예요. Бурхан намайг надаас юу хүсэж байгаа юм бэ? Юу хийхийг хүсэж байгаа гэдгээ мэдгүй амьдарч байгаа гэсэн үг юм. 어린아이처럼 자기 입맛에 맞는 것만 찾는 것이 어리석은 Яг 교인. нялх хүүхчиг миний аманд таалагдсан амтархан идэж байгаа зүйлээ л хайж байгаа юм шиг тэгэж амьдарч болохгүй маа. 나이가 이제 70이 다 돼가다 보니까 사모님도 나도 건강에 자꾸 문제가 생깁니다. Нас явах тусам битээр одоо 70 нас хүрэж ирэхэд бидний бие махбод аажмаар муудаж байна. 많은 생각을 하게 돼요. Маш олон бодогдож байгаа. 불교를 만든 석가모니가 생로병사에 대해서 이야기를 했습니다. За пүлгүүр юу буддийн шашныг үндэслэгч Сагжамын болохоор юу гэж хэлсэн бэ гэвэл хүн үхээд төрөх хүртлээ хүний үндсэн асуултууд яг үхээс төрөөд өөхөх хүртэл ямар үе шатуудыг дамждаг суур асуултыг асуусан байгаа. 사람은 누구나 태어나서 늙고 병들어서 죽는 거예요. Хинч гэсэн үхээд тэгээд бие махбод нь муудаад
энэ хорвоог өргөдөг. 우리 아론한테 아까 내가 이걸 설명을 했더니 나는 절대로 늙지 않는 사람으로 생각하는 거 같아. 얼굴 보니까. За асуулт асуулаа би ариунаас ингээ асуухад бол тодорхой хэмжээгээр нас бол залуу хүний хувьд болохоор үнэхээр ингээд одоо ингэж яагаад өгчих үедээ гэсэн бодол бол толгоонд төрдгөө юм шиг байна. Би ариунаас асуухад ариунаа тэгж хариулахгүй лээ гин. 저도 60살까지는 그랬어요. Би бол 60-наас хүртлээр тэгж амьдарсан юм аа. 70이 다 돼가니까 나도 이제 나이가 먹는구나. Тэгээд 60 наснаас хойш би одоо хөгшөрсөн юм 몸에 байна. 문제가 생기는 걸 알게 되는 거예요. Миний бие их муудаж байгаа юм байна. 그래서 이 석가모니는 그 생로병사의 비밀을 찾기 위해서 고행을 하고 수도를 했습니다. Согжомын гэдэг энэ буддын шашны үндэслэгч маань амьдралын утга учирыг юунд төршдөг юм бэ? Хүн төрөөд өөхөх хүртэлх хугацааг нэгсэнтэй судалсан гэсэн үг юм аа. 그건 석가모니만의 문제입니까? Энэ асуудал бол ганцхан Согжомын асуудал мөн үү? 아니에요. Тийм биш шүү дээ. 우리 모두의 문제예요. Бид бүгдийн асуудал юм аа. 태어나서 병들어 늙고 죽는 거. Төрөөд бид нэр өвчин тусаад те энэ хорвоог өргөдөг. 예수님도 우리와 똑같은 인간으로 이 세상에 오셔서 살으셨어요. Есүс ч гэсэн бид нартай яг адилхан мах бодоор энэ хорвоо ертөнцид ирж амьдарсан. 그럼 예수님에겐 질문이 없었을까요? Тэгвэл Есүст асуулт байхгүйсэн болов уу? 하나님의 아들이니까 질문이 없다. 다 되니까 이렇게 Бурхан хүү юм 생각합니까? чинь асуух асуулт байхгүй бах. Бүгд болох юм чинь гэж бодож ийж болох юм. 우리가 믿음이 자란다는 말은 예수님에 대해서 관심이 많아지는 것이고 예수님을 알아가면 우리의 믿음이 자라는 거예요. Бид нар итгэлээр өснө гэдг нь юу гэлж байгаа вэ гэвэл Есүсийн тухай мэдэх мэдлэг өдрөөс өдөрт нэмэгдэх тусам бидний итгэл өсөж байна гэсэн үг юм. 우리 교회에서도 이제 결혼하는 사람들이 많아져요. Манай сүмч болгонд бол хурмаа хийж байгаа хосууд 다음 달에 болж байгаа. 임크진이 결혼하게 되는데 За 서로 사랑하기 때문에 알아가는 거잖아. 살아가면서 사랑하면서. хуримлаж байгаа энэ хосуудын хувьд яагаад хуримлаж байгааг вэ? Би бинийгээ мэдэх үйл явц юм. 우리가 예수님을 우리의 구원자라고 믿으면 사랑하게 되고 감사하게 되고 자꾸 알고 싶어하는 관계하고 싶어하는 거예요. Есүсийг өөрийнхөө амьдралынхаа аврагч эзэн гэдгийг хүлийн зөвшөөрөөд итгэх юм бол түүний талаар улам илүү ихийг мэдхийг хүснэ шүү дээ. 매일 만나서 서로 이야기하고 Өдөр болгон уулзаж хамтдаа 같이 좋은 데 залуусууд 가서 분위기 잡고 먹을 것도 хамтдаа 먹고 уулзаж хооллож унтлахыг хүсдэг шүү 서로 дээ. 이야기하면서 서로 알아가는 거예요. Хосууд бивэнтэйгээ хамтдаа ярилцаж байх хугацаанд бивэнийгээ таньж мэддэг. 우리 여기도 우리 엔젤이 와가지고 남자친구하고 이렇게 옆에 붙어가지고 서로 알고 싶어가지고 자꾸 얘기를 하는 거예요. За энэжлийн хувьд болохоор одоо найз залуутайгаа удахгүй хөрмөлөх гэж байгаа. Тэгэхээр найз залуутайгаа хамт цагийг өнгөрөөж байгаа улам илүү бивэнийгээ таньж 그래야 мэдсэн 서로 шүү дээ. 알고 깊어져가고 그 사랑이 아름답게 열매를 맺는 거예요. Тэгээд би биенээсээ асуулт асуугаад хамтдаа ярилцах хэвцтэй улам илүү тэр хүнийгээ таньж мэдэж аваад харилцаа улам илүү гүнзгийрдэг гэсэн үг юм аа. 저는 몽골에 오기 전까지 예수님의 성육신에 대해서 그렇게 정확하게 이해를 못했어요. Би Монголд ирэхээсээ өмнөх Есүсийн энэ хорвоо ертөнцид хүний махан биеэр ирсэн утга учир шалтгааныг сайн ойлгож мэддэггүй нэгэн байлаа. 그건 신학적인 이야기로 생각했고. Тэр бол теологийн ойлголт юм аа гэж би бодож байсан. 그건 예수님이 세상에 오셨다 그 생각을 한 거예요 사람으로. Есүс энэ хорвоо ертөнцид мэдлсэн юм аа. Хүний мах бодоор ирсэн юм аа гэдгийг л мэддэг төдий байлаа. 근데 몽골에 살아보면서 많은 것을 경험하게 됐어요. Тэгээд би Монголд амьдарч байх хувцастай маш олон зүйлүүдийг биеэр амсаж мэдэрсэн. 문화가 다르고 Соёл нь ялгаатай. 또 저하고는 가치관이 다르고 Миний үнц нь хоорондоо 제가 ялгаатай байсан. 이야기하면 재미없어하고 Миний ярьж байгаа зүйл сонирхолгүй байсан. 전혀 다른 말들을 해요. Үнэхээр огт өөр зүйлийг ярьдаг байсан. 그런 것 때문에 제가 많은 어려움을 겪어요. Тийм учраас соёл ялгаатай ярьж байгаа сэдв маань ч гэсэн хоорондоо таарч тохирдгүйгээс болоод би маш олон хүнд хэцүү асуудлыг 그러면서 깨달은 것이 예수님이 이 세상에 우리처럼 인간으로 오셨다는 그 성육신이 환상도 아니고 어떤 머릿속의 생각이 아니라 실제적인 삶으로 살아가는 것이라는 것을 알게 됐어요. Би Монголд ирээд үнэхээр Есүс энэ хорвоод яг гэж хүний мах бодоор ирсэн гэдгийг ойлгож явахгүй явцдаа Монгол хүмүүсүүдээр дамжуулаад энд амьдрах явцдаа яах гэж Есүс махан биеэр энэ хорвоо ертөнцид ирсэн гэдэг бол онол төдий биш бодит зүйл итгэлийг хүн амьдралаараа үгийг жинхэнэ амьдрал дээр мэдрэх ёстой юм байна гэдгийг ухарч болгосон нэг юм аа. 15년 전에 제가
여러분들에게 설교를 한 적이 있어요. За 15년 전에. би та нарт 20 хэдэн жилийн өмнөх заяа 25 жилийн өмнөх 15 жилийн өмнө та бүхэнд номлол зааж ирсэн үеэ санаж байна. 예수님이 무슨 재미로 세상에 살으셨을까? 15 жилийн өмнө би та бүхэнд хэлэхдээ Есүс энэ хорвоо ертөнцид ямар сонирхлоор амьдарч ирсэн болов? 제가 여기 오니까 제가 하고 싶은 거 할 수 있는 것이 없어요. Энд би Монголд байхад ч гэсэн би хийхийг хүссэн зүйлийг хийж чаддаггүй байсан. Юу ч хийж чадахгүйсэн. 또 제가 인케 목사님 아니면 말이 안 되니까 뭘 표현하려 그러면 항상 인케 목사님 같이 얘기를 해야 돼요. Би хин нэгэнтэй ойлголцохыг хүсгээд ойлголцох монгол хэл мэдэхгүй учраас заавалчгүй би инхээ пастраар дамжуулж л ярихаас өөр арга байхгүй. 말을 모르는 사람이 다른 나라에 가서 그 사람들하고 뭘 얘기를 나눠야 되는데 통역을 해야 되고 뭐 하고 그러면 그 사람들이 도대체 무슨 생각으로 살아가는지 무엇을 좋아하는지 알기가 어렵잖아요. Хэл ойлголцохгүй тухайн улсын хэлийг мэдэхгүй хүмүүсийн хувьд тэр орны хүмүүстэй ойлголцоход үнэхээр хэцүү байдаг. Тэр хүн юу бодож байгаа, юу ойлгож байгаа гэдгийг мэддэггүй. Тийм учраас заавалчгүй орчуулагчаар дамжуулж ярихаас өөрсдөө байдаг байсан. 여러분은 예수님이 무슨 재미로 세상에 살으셨다고 생각합니까? Та бүгдээс би асуулт асууя. Та бүхэн энэ хорвоо ертөнцид Есүс ямар дур сонирхлоор амьдарч байсан болоо гэж бодож байна вэ? 그런 생각해 본 적이 없어요? Тийм асуулт бодол төрж байсан удаа байна уу? 먹는 재미로 살으셨을까? Зөвхөн идэж уухын тулд амьдарч байсан болов? 예수님은 제가 생각할 때 도대체 세상에 와서 왜 이렇게 됐나 아마 괴로워하셨을 거예요. Миний бодлоор Есүс энэ хорвоо ертөнцид амьдарч байх хугацаанд яах гэж эцэст би энэ газар амьдарч байгаа юм болоо? Яах гэж амьдарч байгаа юм болоо гэж бодсон болов л гэсэн бодол төрдөг. 하나님의 형상으로 만든 사람들이 어떻게 이렇게 나빠질 수가 있고 이렇게 망가질 수가 있었을까? Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн хүмүүс яаж ингэж ялзарч 완전한 술을 인격체로 만들었는데 왜 이렇게 사람들이 욕심과 시기와 질투와 미워하고 서로 욕심내서 싸우고 그리고 거짓말하고 순 나쁜 그런 것들을 예수님 보면서 아마 하나님 아버지께서 얼마나 힘드셨을까 생각했을 거예요. хамгийн сайхан дүр төрхөөр Бурхны дүр төрхөөр бүтээгдэж өгсөн төгс хүмүүс болох байтал тэр хүмүүсүүд хоорондоо үл ойлголцож бие биендээ шунхаарч бие бинийгээ илтвэр хэрж атаархарч жүтөөрхөж ингэж амьдрдаг юм болоо гэж бодсон. 그리고 예수님이 하나님 나라에 대해서 수없이 이야기를 하고 말씀을 전했음에도 불구하고 사람들은 그걸 받아들이지 못했어요. Есүс энэ хорвоо ертөнцид амьдарч байгаа хугацаанд Бурхны хаанчлалын талаар маш их ярьсан боловч сонссон хүн болгон түүнийг ойлгож чаддаггүйсэн. 이스라엘 사람은 누구든지 메시아를 기다리면서도 메시아로 오신 예수님을 알지 못했어요. Израилийн ард түмэн ч гэсэн үнэхээр энэ хорвоо ертөнцийг бүтээгчийг хүлээж байсан хэрнээ Есүсийг огт таньдаггүй байсан. 유대 종교 지도자들도 성경을 전문적으로 연구하는 서기관 랍비들도 예수님을 알지 못했어요. Дээрээс нь үнэхээр мэрэгжлийн хэмжээнд суралцсан юдэ хүмүүсүүд болоод дээрээс нь яг Библийг тэр дагуунд судалсан хүмүүсүүд байхад тэр мэрэгсэн хүмүүсүүд Есүс Христийг яг тэр чигээр нь ойлгож мэдээгүй л байсан. 3년을 함께 먹고 자고 함께 생활한 제자들도 예수님을 몰라요. 3 жилийн хугацаанд Есүстэй хамт амьдарч байсан дагалдагчид хүртэл Есүсийг сайн таньж мэдээгүй байсан. 여전히 제자들의 머릿속에는 세상적인 생각으로 가득 차 있어요. Яг л урдын адил өөрсдийнх нь оюун бодолд өөрсдийнх нь атааж өтөө 그리고 예수님의 마음이 아니라 자기의 생각과 자기의 고집으로 살아가는 그 모습들이 있어요. өөрсдийнх нь оюун бодолд атааж өтөөдөггүй өөрсдийнхөө оюун бодлыг Есүс Христийн бодлоор биш энэ хорвоо ертөнцийн бодлоор дүүргэж амьдарч байсан. 예수님은 겸손한데 제자들은 교만해요. Есүс маш даруй байсан. Тэгэхэд дагалдагчид нь маш бардан байсан. 그리고 인간의 연약함에 붙들려 살아가는 거예요. Тэгээд хүний сул дорой байдалд хөдлөгдөн амьдарч байсан. 오병이의 기적을 행했어요, 예수님이. За, 5 загасны гайхамшиг гэж байгаа тий. 그랬더니 야, 진짜 좋다. 예수님 왕으로 만들자. Энэ зүйл яадаг вэ? 5 талах болоод 2 загасны гайхамшигыг дагалдагчид бүгд нүдээр үзэж харсан.
тэрийг 예수님의 үздсэн 생각은 хэрнээ 전혀 모르고 예수님을 왕으로 만들고 우리가 먹고 사는 문제는 다 해결된다고 생각하는 거죠. өөрсдийнх нь хамгийн гол санаад зовж исэн зүйл, анхаарлаа хандуулж байсан зүйл Есүст биш, харин энэ хорвоогийн эрх мэдэл албан тушаалд санархаж амьдарч байсан. 그래서 예수님은 산으로 도망가셨어요. Тэгээд Есүс тэдраас зугатаад явсан. 가서 밤새 기도하셨어요. Шүнжэнгөө залбирсан. 그때 무슨 기도를 했을까요? Тэр үед ямар залбирал хийсэн бол 아버지 하나님 앞에 아마 이렇게 기도했을 거예요. аавынхаа өмнө ингэж залбирсан баха. 아버지, 내가 이 세상에 와서 아버지에 대해서 아버지 나라에 대해서 이야기를 하는데 왜 사람들이 이렇게 못 알아듣습니까? Аава би энэ хорвоо ертөнцид ирээд таны тухай ярихад хүмүүсүүд яагаад ойлгож мэдэхгүй байгаа юм болоо гэж залбирсан баха. 맨날 이야기해도 맨날 먹고 사는 문제나 이야기하고 Бурхны хаанчлалын талаар тэднэрт ярьсан ч гэсэн тэдний хамгийн гол анхаарлаа хандуулж байсан зүйл ерөөсөө л идэж уух асуудалд анхаарал нь төвлөрч байсан. 세상의 명예와 권력, 세상적인 것만 생각하고 이야기합니다. Энэ хорвоо ертөнцийн эрх мэдэл, энэ ертөнцлөг зүйлийг л тэд нар хайж байсан. 왜 이렇습니까? Яагаад тийм байсан болов? 아마 그렇게 기도하셨으라고 생각합니다. Магадгүй тэгж залбирсан болов уу гэж би бодож байна. 마태복음 20장에 보면 예수님께서 예루살렘에 올라가시게 됩니다. За Матай 20 дугаар номон дээр Есүс бол Иерусалим руу явж байгаа. 그러면서 제자들에게 이야기를 했어요. Дагалдагчтай ингэж хэлсэн. 내가 예루살렘에 올라가서 십자가를 지고 죽을 것이다. Иерусалимд очиод загалмай гүрч цовдлогдох болно гэж хэлсэн. 그리고 사흘 만에 부활할 것이다. Тэгээ би 3 хоногийн дараа дахин амьдлнаа. 그렇게 이야기를 뭐 제자들에게 모두 해서 성경에 다 기록이 되어 있는데 Библиэлд тэр бүхэн бүгд бичигдсэн байгаа төдийгүй дагалдагчтай энэ үгийг өдөр тутам хэлдэг байсан. 제자들은 서로 싸우고 있어요. Тэгтэл дагалдагчид нь хоорондоо маргалцаар байсан. 야고보의 엄마가 예수님을 직접 찾아왔어요. Яаковын ээж Есүстээр шууд ирсэн. 야고보와 요한의 엄마지. Яаков Иоханы ээж Есүстээр ирээд 아버지가 세베대고. за Зебедэ гэдгийн хүүхдүүдийг дагуулж ирсэн. 그리고 예수님 앞에 엎드려 가지고 부탁을 합니다. За Есүсийн өмнө өвдөг сөгдөөд гуйсан. 그 예수님 무슨 부탁이냐 물어보니까 Есүс ямар гуйлт байгаа вэ гэж хэлтэл 당신의 나라가 세워지게 될 때, таны хаанчлал байгуулагдахад 당신이 왕이 될 때 та хаан болоход 내 아들을 당신의 오른편 왼편에 앉혀 주세요. миний хүүхдүүдийг баруун зүүн гартаа байлгаж өгнө гэсэн. 무슨 얘기예요? Энэ юу гэсэн үг вэ? 가장 높은 자리를 달라 그 말이에요. Хамгийн өндөр албан тушаалд авчиж өгөөч л гэсэн үг юм. 그때 예수님 뭐라고 말씀하셨어요? Тэгтэл Есүс юу гэж хэлсэн бэ? 나는 세상을 섬기러 온 것이다. Би энэ хорвоо ертөнцид үйлчлэхээр ирсэн гэж. 많은 사람들이 죽으러 온 것이다. Би олон хүмүүсүүдийн төлөө амиа золиослохоор ирсэн юм аа. 그리고 너희가 높은 자, 리더, 지도자가 되고자 하면 다른 사람을 섬겨야 된다. Хэрвээ тэр ээжид хэлэхдээ хэрвээ та нар өндөр албан тушаал эрх мэдэлд очихыг хүсэж байгаа бол бусдад үйлчлэх хэрэгтэй гэдгийг хэлсэн. 처음 교회 나온 사람이 그렇게 얘기하면 이해를 해요. Анх эхлээд дөнгөж сүм чуулганд явж байгаа хүмүүсүүдэд хэлвэл ойлгох бах. 근데 3년 동안 예수님을 따라다닌 사람이에요. Тэгтээ тэр хүмүүсүүдийн хувьд болохоор байнгын Есүс Христийг дагаж явж ирсэн. 수많은 말씀을 들은 хүмүүс. 사람이에요. Маш олон удаагийн сургаал номлолыг сонссон. 근데 여전히 예수님이 하시는 말씀을 정확히 하지 아니하고 자기 생각으로 교회를 다니고 예수를 따라다니는 거예요. Урдын адилал Есүс Христийг ойлгож мэдээгүй өөрсдийн оюун бодлороо амьдарч байсан гэсэн үг. 예수님은 그런 사람들을 놓고 무슨 생각을 하며 제자들을 얼굴 쳐다봤을까? Есүс Христ тийм хүмүүсүүдийн ярьж байгаа зүйлийг сонсоод дагалдагчтай яаж ширтэн харсан болоо? 히브리서 5장 7절 읽어볼까요? Еврей номны 타운 눌러. 5-ын 7 дугаар ишлэлийг хамтдаа уншицгаая. 자 읽어봅시다. 온신 자. 고로아이 Тэрээр махбодынхоо өдрүүдэд өөрийг нь үхлээс аварч чадах нэгэнд чанга хашгиран нулимсараа залбиран гуйлтаа өргөсөн. Тэр имээдэг байсан тул бурхан түүнийг сонссон билээ. 자, 아멘. 예수님께서 이 세상에 사람으로 계실 때 어떻게 살으셨는가를 말씀한 거예요. Энэ еврей номон дээр гарсан үг маань юу вэ гэвэл энэ хорвоо ертөнцид Есүс хүний махбодоор амьдарч байхдаа яаж амьдарч исэн гэдэг талаар гарч байгаа.
예수님은 이 세상에 오실 때서부터 자기가 이 세상에 왜 왔는지를 분명히 아셨어요. Есүс Христ энэ хорвоо ертөнцид яагаад ирснээ тодорхой мэдэж байсан. 모든 사람의 죄를 대신해서 자기가 죄인이 돼가지고 죽어야 된다는 것을 알으셨어요. Энэ дэлхийн бүх хүмүүсүүдийн гим нүглийг үүрээд өөрөө гимтэн болж загалмай цовлогдно гэснээ мэдэж байсан. 세상에 잘 살기 위해서 태어나는 것이 우리 인간인데 예수님이 전반대예요. 반대. Бидний хувьд бол хүмүүсүүдийн хувьд энэ хорвоо ертөнцид сайн сайхан амьдрах гэж байдаг 그리고 бол 매일 Есүс 기도를 Христийн 어떻게 хувьд зэрэгээрээ 하셨느냐? байсан. 여기 말씀 보니까 큰 소리로 부르짖으며 눈물로 기도했어요. Яаж залбирсан гэдэг талаар сая гарсан. Чанга дуугаар хашгирн залбирсан гэсэн баг. 여기서 큰 소리로 부르짖는다는 말이 크라우게라는 헬라어입니다. За чанга дуугаар хашгирн гэдэг нь болохоро 크라우게. караоке гэсэн үгээр илэрхийлэгддэг. 그 말은 동물들이 죽을 때 힘센 동물에 의해서 물려 죽을 때 소리 꽉 지르는 그 비명이에요. 비명. Энэ чанга дуугаар хашгирна гэсэн энэ үг маань юу вэ гэвэл амьтад тодорхой амьтад өөхөхдөө ямар хэмжээгээр өөрийн сул дорой амьтанч гэсэн чанга дуугаар хашгиралж амьд тэнцэн орилдог үлээ. Тэр хашгиралтыг илэрхийлсэн үг юм аа. 예. 그 비명을 지르듯이 예수님께서 그렇게 기도하신 거예요. Есүс Христ яг тийм адил залбирсан байгаа. 자신이 죄가 있으신 분이 아니에요. Есүс Христ бол өөрөө огт гэмгүй нэгэн. 근데 모든 사람을 위해서 자기가 죄인이 되고 죽으셔야 된다는 것을 아신 거예요. Хүн төрлөختний гмийн төлөө өөрөө өөхөх ёстой гэдгээ тодорхой мэдэж байсан. 자신이 구원을 받지 못하면 하나님 앞에 용서받지 못하고 구원받지 못하면 이 세상 모든 사람은 다 구원받을 수 없다는 사실을 알으신 거예요. Өөрөө энэ хорвоо ертөнцид ирээд хүний мах бодор ирсэн төдийгүй энэ хорвоо ертөнцийн хүмүүсүүдийн гим нүглийг өөрөө үүрч загалмай цовдлогдож нас барснаас бүхий л хүмүүсүүд дахин өөчлөгдөж гим нүгэлгүй болно гэдгээ мэдэж ирсэн учраас тийм зүйл хийсэн юм аа. 예수님께서 십자가에 달려 돌아가시면서 크게 부르짖어서 기도한 것들이 7가지가 있습니다. Есүс Христ загалмай цовдлогдсон нас барч маш чанга дуугаар хашгиран нас барч байсан зүйлийг Библиэлд олон удаа илэрхийлж 그 хэлсэн. 중에 하나가 엘리 엘리 라마 사박다니 한 그런 말이 있었어요. За тэн дээр гарахтаа болохоор Илия гэдгийн талаар гарч байгаа тий. 엘리 엘리 라마 사박다니. Илия намаса баккай гэсэн үг гарч байгаа. 어찌하여 나를 버리셨습니까 하는 말이에요. Та намайг яах гэж дуудсан юм бэ? 자신이 버려져야 모든 인간을 살릴 수 있다는 사실을 아신 거예요. өөрийгөө орхиж бүгдийг бүтээж чадах юмаа гэдгийг ойлгож 그래서 мэдсэн. 매일 예수님의 기도는 바로 이런 기도예요. Есүс Христийн залбирал бол өдөр тутамд ийм л залбирлыг давцаар байсан. 죽음 앞에서 소리 지르는 비명과 눈물로 기도하신 거예요. Залбирлаараа Есүс Христийн залбирал бол одоо цус шиг урсаж нүднээс нь нулимс урсан залбирлыг өдөр болгон хийдэг байсан. 겟세마네 동산에서 마지막 날 밤에 기도하시잖아요. Гесеманд хамгийн сүүлийн удаа залбирал хийсэн байдаг шүү дээ. 그때 무슨 기도를 했는지 아세요? Тэр үед ямар залбирал хийсэн бэ гэдгийг мэдэх үү? 아버지여 이 잔을 내게서 떠나가게 해주세요. Аав минь ээ, та хүсэх юм бол энэ зүйлийг надаас холтгож өгөөч ээ гэсэн. 다시 말하면 십자가를 진짜 짓지 않을 진짜 수 없어요? 이 얘기예요. 십자가를 짓지 않고 인간을 구원할 수 있는 방법은 없어요? 그 얘기예요. Энэ юу гэсэн үг юм бэ гэвэл би загалмай цовдлогдохгүйгээр энэ хорвоо ертөнцийг аврах боломж байхгүй мó? Хүн төрлөختнийг аврах боломж байхгүй мó гэсэн үг юм аа. 하나님은 모든 전능하셔서 모든 일 할 수 있는 분이죠. 창조도 하실 수 있고 다 하실 수 있는 분인데 Бурхан бол төгс өчөд бурхан шүү дээ. Энэ хорвоо ертөнцийг бүтээсэн бүтээгч. 아들 대신 예수님이 아버지에게 눈물로 기도하면서 아버지 내가 십자가 안 지고 다른 방법으로 인간을 구원할 수 없어요. 그 얘기예요. Есүс Христ авдаа хандан хэлэхдээ үнэхээр аава эннээс өөр арга байхгүй гэж юу? Би загалмай цовдлогдохгүйгээр энэ хорвоо ертөнцид хүн төрлөختнийг аврах арга байхгүй л гэсэн үгээр залбирсан гэсэн үг юм. 십자가를 지기 싫어서 하는 얘기가 아니에요. Загалмайг үүрхээсээ дургуутсан гэсэн үг юм бол биш юм аа. 예수님도 인간이잖아요. Есүс Христ бол хүний мах бодоор амьдарч байсан 그래서 шүү. 아버지 앞에 그렇게 부탁을 하는 거예요. Тэгээд аавдаа ингэж
그지만 감당을 마지막 гуйсан. 결론은 항상 아버지의 뜻대로 하세요. Тэгээд хамгийн сүүлд нь юу гэж хэлж байгаа вэ гэвэл миний хүслээр 제가 биш, 십자가 таны хүслээр 지겠습니다. биелэгтэн би загалмайгаа өрөх болно гэсэн. 그게 마지막 겟세마네 동산에서 한 번 한 게 아니에요. Гэсэн манд хамгийн сүүлд залбирахдаа энэ үгийг хэлсэн ч гэсэн энийг ганц удаа хэлээгүй. Олон удаа байнгын давтаж залбирдаг залбирал байсан. 예수님이 살아가실 때마다 날마다 그렇게 기도하신 거예요. Есүс Христийн хорвоцонд амьдарч байх хугацаанд өдөр болгон л тийм залбирлыг залбирдаг байсан гэсэн үг. 제가 여러분들을 위해 기도를 합니다. Би та бүгдийн төлөө зурчлан залбирдаг. 처음에 왔을 때 여러분을 전혀 이해할 수 없었어요. Анх Монголд ирэхдээ би та бүгдийг үнэхээр ойлгож чадахгүй байсан. 하루 종일 여러분하고 저 인케 목사님 통해서 얘기해 보면 이해도 안 되고 내가 살아왔던 방법하고 너무 다른 거예요. Яагаад гэвэл би өдөржингөө та нартай хамт ярилцаад инхээ пастораар дамжуулж ярилцдаг байсан хэдий ч гэсэн миний арга барилаас шал өөр, миний бодлоос тис өөр байсан учраас надад би та нарыг ойлгоход үнэхээр хэцүү байсан. 한국에서는 약속을 하면은 거의 다 지킵니다. Солонгост биш амлахал юм бол амлалтаа заавалжгүй солонгос хүмүүс 특히 목사님하고 약속하면 1시간 전 30분 전에 가서 기다리고 있어요. Амлалт хийсэн л бол 30 минутын өмнө юм уу, 1 цагийн өмнө ирсэн байдаг. 내일로 만나지 않는데도 그래요. Миний хувийн ажиллаар уулзах байсан ч гэсэн тэгдэг. 목사님 교회로 와라 그러면 먼저 가 있어요. Пастор хэрвээ сүмрүү ирээрэй гэх юм бол заагээд төрүүлж ирээд хүлээж идэг. 예배 드리는 시간도 마찬가지예요. Мөргөл өргөх цаг хугацаач гэсэн адилхан байдаг. 저는 어렸을 때부터 교회를 다닐 때 항상 앞에 앉았어요. Би хүүхэд байх үеэс эхлээд цуглаанд явахдаа хамгийн 새벽 уртлын 기도에도 суугаад залбирдаг байсан. 제가 어렸을 때 박소록을 다닐 때도 내가 제일 먼저 새벽 기도 가기를 원하는 거예요. За би өөрийн залбиралд явдаг байсан. Тэгвэл би хамгийн урд игнэнд сууж банг сүмийн мөргөлд хамрагддаг байсан. 부모님이 깨워주지 않아도 Эцэг их минь намайг сэрээгүй ч 제가 гэсэн 스스로 깨가지고 би өөрөө аяндаа 교회를 сэрээд 제일 явдаг 먼저 байсан. 가요. Тэгээд хамгийн түрүүн сүмдээ очдог. 한국은 새벽 예배가 5시입니다. Солонгост өөрийн залбирал 5 цагт эхэлдэг. 1년 365일을 다 그렇게 해요. За нэг жилийн хугацаанд ерөөсө тасралтгүй өөрийн залбирал яг тэр цагтаа л 근데 өргөжлөж 제가 어렸을 땐 통행금지라는 게 있어요. 밤에 다닐 수가 없어요. 경찰한테 잡혀가 다니면은. За үнэхээр энэ яагаад гэвэл нөгөө цагдаад баригдчих үедээ харанхуй байгаа учраас яах вэ гэсэн айдас төрдөг байсан. 밤 яаж 12시부터 явах вэ? 새벽 4시까지는 밤에 돌아다닐 수가 없어요. 잡혀요. 12 цагаас 4 цаг хүртэл цагдаа бол тодорхой хэмжээгээр явуулахгүй барьдаг байсан учраас тэр үед баригдах үедээ гэсэн айдас зүрх сэтгэлд минь байсан. 그리고 3시 반에 일어나 있어 나는. Тэгээд би 3 цагт 다 씻고 옷 өөрөөр 타고 сэрээд 4시가 빨리 통행금지 끝날 시간만 기다리고 있는 거지. тэгээд босоод өөрөө бэлтгэлээ хангаад яг тэр цагтаа очдгоо гэсэн үг. 4시 돼야 밖에 나갈 수 있으니까 집 4 밖에. цаг болоод гэрээсээ гарах боломжтой байсан. 그리고 4시 되자마자 밖에 나가서 교회 뛰어가면 5분 10분이면 갈 수 있어요. 4 цаг болмогц би гэс гарахад л ерөөсө 5-10 минут болоод очичдаг байсан сүмдээ. 그렇게 기도해야 하고 그렇게 예배를 드렸어요. Тэгэж хичээнгүйлэн бурханд залбирдаг байсан. 근데 그 예배 시간이 돼도 시간에 맞춰오는 사람들도 별로 없고 Мөргөлийн цаг болцоод байхад цагийг яг тааруулж ирдэг хүмүүсүүд ховор байгаад байна итгэгчдийг харахад. 친구를 만나러 그렇게 보면 친구를 만나도 그렇게 하면 안 되는데 Найзтайгаа уулзсан ч гэсэн тэгэж цаг барихгүй байхад цаг барихгүй байвал болохгүй шүү дээ. 신인 하나님을 만나러 오는 거잖아. Та нар найзтайгаа уулзах гээд ирж байгаа биш. Энэ горвоо ертөнцийг бүтээсэн бүтээгчтэй уулзах гээд ирж байгаа гэдгийг санаарай. 그렇게 늦게 와가지고 뭘 부탁할 수가 있겠어요? Хожигдож ирчээ та бүхэн юу гоох вэ? 대통령을 만나기로 했어요. За та бүхэн ерөнхийлөгчтэй уулзахаар боллоо гэж бодъё. 대통령에게 뭘 부탁하려고 만나게 됐어. ерөнхийлөгчөөс ямар нэгэн гуйлт гуйхаар 근데 약속 시간에 늦게 가면 그게 되겠습니까? ерөнхийлөгчтэй уулзах цагаас хожигдож очивол болох уу? 안 되잖아요. Болохгүй шүү дээ. 그럼 우리가 일반 세상 사는 방법도 그렇게 살면 안 되는 거잖아. Ердийн өдөр тутмын амьдралаар бид нар ингэж бас амьдрч болохгүй 난 маа. 그런 걸 보면서 이해를 못했어요 처음에. Энэ зүйлийг хараад би юусоо ойлгож чаддггүйсэн. 날마다 괴로워하고 몇 년을 괴로워하고 내가 여기 계속 있어야 되냐 그만둘 거냐
한국으로 갈까 그런 생각을 많이 Өдөр 했어요. болгон би маш их санаа зовлттой, ганцаардалтай яах ёстой юм бэ? Би ингэж яагаад нутаг руугаа явах ёстой юм уу гэсэн бодол надад дүүрэн байсан. 근데 하나님께서 저에게 두 가지 마음을 주셨어요. Тэгсэн чинь бурхан надад хоёр зүрх сэтгэлийг өгсөө. 네가 이 땅에서 태어났다면, Чи энэ газарт төрсөө. 예수님을 전혀 모르는 부모님을 만났다면, Чи энэ хорвоо ертөнцид эцэг эхээ огт мэдхгүй эцэг эхтэйгээ учирсан гэвэл 너도 똑같았겠지? чи ч гэсэн яг адилхан байна биз дээ. 제가 뭐라고 대답했을까요? Би юу гэж хариулсан гэж бодож байна? 맞습니다. Яа тийм ээ. 아마 나는 더 했을 겁니다. Би түүнээс илүү л байх байсан баха магадгүй. 더 엉터리로 다녔을 것입니다. Бүр эсэргээрээ явсан байж болох юм аа гэж бодохгүй байдаг. 또 하나는 이 히브리서의 말씀이에요. Тэгээ саяын хэлсэн бас еврей 5 дугаар эшлэлийн үгийг 죄가 없으신 예수님께서 гимнүгэл байхгүй Есүс Христ 왜 짐승들이 죽는 것처럼 그렇게 비명을 지르면서 하나님 앞에 기도했어요? яагаад адгуу самтад өгөхийнхээ өмнө орилон хашгиран цорхрон хашгирдаг яг тэр түүн шиг хашгирч залбирсан юм бол 그 이유를 알았어요. тэгээд тэр утга учирыг би ойлгож ухаарсан юм аа. 그건 하나님의 사랑이거든. Тэр бол Бурхны хайр байсан. 그러나니까 여러분을 다 이해하고 사랑하게 되는 거예요. Тийм болохоор би та нарыг Бурхны хайраар хайрлаж чадаж байна гэсэн үг юм. 우리가 하나님을 만나려고 교회 나오잖아. Бид нар Бурхантай уулзрахаар уулзахын тулд сөмч болгонд ирж байгаа 만날 шүү 수 дээ. 있는 권리가 예수님을 통해서 만난 거예요. 권리가 Бид нар яаж 예수님에 уулзах 있으니까. ёстой юм бэ гэвэл Есүсээр дамжуулж Бурхантай уулздаг. 인류 구원이 하나님의 계획이었다면 За хүн төрлөختний авралын төлөвлөгөө нь 구약 성경에 메시아를 보낸다고 선지자들이 수없이 얘기했습니다. 예언했습니다. хуучин гэрэн дээр юу гэж хэлсэн байдаг вэ гэвэл аврагч эзнийг илгээх болно гэдэг талаар маш их гарсан байдаг. 그건 하나님의 이론이고 생각이고 설계였어요. 설계도. Тэр бол Бурхны онол төдийгүй Бурхны урьдчилсан төлөвлөсөн төлөвлөгөө байсан. 근데 예수 하나님의 아들인 메시아 예수가 이 세상에 성육신하셨죠. За аврагч Есүс Христ мэндэлсэн. 그리고 십자가에 죽으셨어요. Тэгээд загалмайд нас орсон. 그래서 완성하신 거예요. 설계도를. Тэгээд бүх зүйлийг аавынхаа бүх төлөвлөгөөг бүрэн гүйцэтгсэн. 구원을 이루셨다 그 말이에요. Тэгэхээр авралыг биелүүлсэн гэсэн. 우리는 아무것도 하지 않았는데 Бид нар юу ч хийгээгүй байхад 그 예수님이 이 세상을 살아가시며 십자가 지시기까지 얼마나 많은 시간 동안 눈물을 흘리면서 고민을 하고 괴로워하고 고통을 받으셨냐는 것이에요. Есүсээрээс загалмайд цовлогдож нас барах хүртлээр ямар их хэмжээний зовлон зүдгүүр шаналлыг амсаж байсан болоо гэж боддог. 예수님의 삶이라는 것은 아버지가 설계한 그 구원의 약속 계획대로 살아가면서 죽는 것이 인생의 여정이고 그것이 숙제였습니다. Есүсээрээс энэ хорвоо ертөнцид амьдарч явах хугацаанд аавынхаа хүслийн дагуу бүх төлөвлөгөөг биелүүлж байсан нь Есүс Христ энд амьдрахдаа аавынхаа даалгаврын дагуу амьдарч байсан гэсэн үг юм. 예수님께서 내가 그 길이요 진리요 생명이라고 말씀하셨죠. Есүс Христ юу гэж хэлсэн байдаг вэ гэвэл би бол үнэн ам муу юм аа гэж хэлсэн. 그게 갑자기 생각 없이 그냥 아무 생각 없이 하는 얘기일까요? Энэ бол би зам үнэн ам мөн гэдэг үг маань бол зүгээр ямар ч бодлогоогоор хэлсэн үг юм болов? 아니에요. Тийм биш. 구약으로 말하면 수천 년 동안 아담 이후 범죄한 이후부터 수천 년 동안 하나님의 계획 속에 있는 얘기고 Хуучин гэрээнээс харах юм бол хэдэн мянган жилийн туршид энэ бүх зүйл төлөвлөгдсөн төлөвлөгөөнүүд байсан. 예수님께서 이 세상에서 자신이 죽음으로 완성시킨 그 말씀이 바로 내가 길이고 진리요 생명이라 그 말씀이에요. За би бол үнэн ам зам мөн гэсэн энэ үг маань болохоор Есүс Христ авахаа төлөвлөгөөг бүрэн биелүүлж загалмай цовлогдож энэ хорвоо ертөнцийн дэлхийн бүх хүмүүсүүдийг аврал руу дуудсан тэр төлөвлөгөө биелж байна гэсэн үг юм шиг. 우리가 다 잘 아는 요한복음 3장 16절 한번 다 같이 해봅시다. За бидний бүгднгийнхэн сайн мэддэг Иохан 3:16-г бүгдөө хамтдаа уншицгаая. 그로아이 Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганцгүйгээ илгээсэн юм. Түүнд итгэгчийн амьтаа байх болно. 이 말씀이 성경의 중심되는 말씀인데 За энэ Иохан 3:16 бол Библийн яг гол үндсэн төв болсон ишлэл байгаа.
하나님께서 쉽게 약속하신 말씀이에요? Бурхан зүгээр л нэг амархан амлцсан амлалт юм болов? 아니에요. Бурханы амархан амлсан амлалт бол биш юм аа. 여러분에게 만약에 아들이 하나 있다고 한다면 За та бүхэнд нэг хүү байлаа гэж бодъё. 건강한 아들이고 아무 잘못이 없는 아들인데 Хүүхэд чинь маш эрүүл хүүхэд байсан. 그 아들을 죽여서 다른 죄 많은 사람을 살린다고 말할 때 그게 말이 됩니까? Өөрийнхөө эрүүл сарвал хүүхдийг хин нэгэн өвчтөе нэгний төлөө амьдруулна гэж бодоод үзтээ. 저도 아들이 하나밖에 없어요, 자식이. Би ч гэсэн ганц хүүгээс өөр хүүхэд. 그놈의 몸에 있는 우리 아들의 몸에 있는 눈서부터 모든 장기라는 게 있잖아요. 심장 뭐 다 있잖아 이게. За миний хүүд байгаа. Одоо нүднээс ихсүүлэл дотор эрэхтэн бүх эрд эрэхтнүүд байгаа. 나하고 전혀 관계없는 사람이 그게 없어서 죽어가는데 내 아들의 몸에 있는 걸 다 빼서 그 사람한테 줄 수 있겠어요? Хажууд нь хин нэгэн өвчтөе нэгэн байлаа гэхэд би эрүүл сарвал байгаа хүүхдийнхаа бүх эрэхтнийг тэр хүнд тэр хүүд өгч чадах уу? 그렇게 하면 미친 사람이 되지. Хэрвээ тэгэх юм бол энэ галзуурцсан хүн гэж хэлнэ тийм ээ. 근데 하나님은 그렇게 하셨다고 말해요. Тэгсэн чинь бурхан яг тэгж хийсэн. 하나님도 우리와 똑같은 마음이 있고 인격이 있으신 분이에요. Бурхан биднэртэй яг адилхан зүрх сэтгэлтэй. 하나님도 눈물을 흘리실 만큼 그렇게 감정 있는 분이라고. Бурхан бол үнэхээр зүрх сэтгэл нь өвдсөн зүрх сэтгэл дөөрөн байсан. 그 하나님이 자신의 아들을 그렇게 버리면서 우리를 살릴 계획을 세우셨을 때 그게 쉽게 결정할 수 있냐고. Өөрийнхөө хайртай цорын ганц хүүгээ бидний төлөө амийн золиослон байж өгч байгаа бурхны хайр ямар агуу ахгүй. 이런 것에 대해서 여러분이 생각이 없다 그러면 그 믿음은 거짓말이에요. 거짓말. Үүний талаар та бүхэн ямар ч бодол байхгүйгээр ярьж гин гэх юм бол та бүхэнд итгэл байхгүй байна гэсэн үг юм. 하나님의 사랑이 얼마나 위대하고 얼마나 진실한 것인가를 우리가 그런 것들을 통해서 알게 되는 거거든. Бурхны хайр ямар агуу хязгааргүй юм бэ гэдгийг энэ үгнээс энэ ирчлэлээр дамжуулж мэдэх боломжтой юм. 찬송만 부른다고 되는 게 아니잖아요. Магтандуу дуулахад ч гэсэн гардаг шүү дээ. 내 입장을 하나님의 입장으로 바꿔놓고 생각해 보자고. Өөрийнхөө байр суурийг бурхны байр суурьаар солиод үзтээ. 아들을 버리면서 이 인간들을 이 죄 많은 인간들, 이 망가진 인간들을 살리고 싶겠어요. Өөрийнхөө цорын ганц хүүгээ гимт нүгэлтнүүдийн төлөө золиослсон гэж бодоод үзье. 근데 하나님은 그걸 하신 거예요. Бурхан яг тэгж хийсэн. 아들은 그 뜻에 따라서 이 세상에 오셨고 십자가에 죽으신 거잖아. Хүн яг аавынхаа хүслийн дагуу энэ хорвоо ертөнцид мэндэлсэн төдийгүй хүслийн бүгдийг гүйцээгээд энэ хорвоо ертөнцөөгөө 대통령이 무조건 공약을 하잖아요. 선거에 나와서. За, ерөнхийлөгч бол тодорхой хэмжээгээр тушаалал буулгадаг тий. 여러분들에게 한 달에 100만 원씩 주겠습니다. 아니면 뭘 만들어 주겠습니다. 아파트를 주겠습니다. 수많은 공약들을 하지요. За, Монгол Улсын ерөнхийлөгч байлаа гэж бодъё. Ерөнхийлөгчийн хувьд болохоор бид та бүхэнд бол сар болгон биш дээ. Сая төгрөг өгөх болно, ингэх болно гэсэн тийм тушаалыг буулгаж ядгаа. 그 공약하는 사람이 자기 아들의 생명을 걸고 그렇게 하면 그 말은 믿을 수가 있겠지. Тийм их хэмжээний хүн, эрх мэдэлтэй хүн хэрвээ би та бүгдийн төлөө үр хүүхдэд золиос болгоё гэж хэлвэл хин нэгэн итгэх баха. 예수님이 십자가에 죽은 것처럼 그 아들이 그렇게 죽으면서 내가 이렇게 여러분들을 사랑해서 여러분들이 이걸 하겠습니다라는 약속을 한다면 그 말을 믿을 수 있겠지요. За би яг өөрийнхөө төрсөн хүүг та бүгдийн гмийн төлөө ингээд золиослоё гэж хийж чадсан бол хэрвээ түүнд итгэх байсан баха. 오늘 말씀 요한복음 15장은 바로 예수님이 포도나무 비유에 대해서 말씀한 겁니다. Өнөөдрийн үг болохоор Иохан 5 дугаар бүлэг маань Иесус Христ усан үзмийн 예수를 믿는 그리스도 안에 살아가는 사람들이 어떻게 살아가야 삶의 열매가 분명히 있다 그걸 알려주는 거예요. Иесус Христэд итгэдэг хүмүүсийн амьдрал яаж амьдрах ёстой юм бэ? Ямар амьдралаар амьдарч иж үр жимс сургуулсан амьдрал байх ёстой юм бэ гэдэг талаар гарч байгаа. 제일 먼저 뭔 말씀이냐면 너희가 나를 떠나서는 아무것도 할 수 없다 이렇게 말씀하셨어요. За хамгийн түрүүнд гарч байгаа үг юу гэвэл та бүхэн надаас салангад юу ч хийж чадахгүй гэсэн үг байгаа. 이 말은 너희가 나를 따라오고 나를 믿는데 구원자로 믿는데 너희들이 나를 떠나서 뭘 하려고 그러면 되는 일이 없다 그 말이에요. 가치가 없다. Та бүхэн энэ үг маань юу гэсэн үг вэ гэвэл ямар үнцний талаар ярьж байгаа гэвэл надаас салангад
надаас тустай байснаар та нар юу ч хийж чадахгүй ямар ч үнд сэнэхүүмаа гэдгийг илэрхийлсэн үг юм. 교회 다니는 것이 중요합니다. Сүм чуулганд явна гэдэг бол чухал. 또 예배 시간에 이렇게 참석하는 것이 중요해요. Мөргөлд хамрагдана гэдэг нь ч гэсэн чухал. 그렇지만 Гэвч 교회 와서도 세상 생각으로 가득 차 있다면 안 된다 그 말이에요. сүм чуулганд ирчээд таны оюун бодол энэ хорвоо ертөнцлөг дүүрээр дүүрэн байж болохгүй маа. 말로는 예수님을 바라보고 예수님을 믿는다고 말을 해요. Амаараа болвол сайхан Есүс Христэд итгэдэг гэж хэлдэг. 그런데 우리의 마음에는 여전히 세상 바라보고 세상적인 생각으로 가득 차 있어요. Урдын хэдэл бидний зүрх сэтгэл энэ хорвоо ертөнцийн зүйлсдэл тэмүүлсээр 예수님의 제자들처럼요. яг Есүс Христийн дагалдагч чиг. 지금 인케 목사님 모든 것을 다 맡아서 하세요. Одоо инкэ пастор бол бүх зүйлийг хариуцаад хийж байгаа. 제가 이 교회를 개척하고 제가 책임자로 맡아서 할 때 여러분들이 와서 저에게 기도 부탁하는 것이 많아요. За би өмнө нь энэ сүм чуулганыг тариад өөрөө удирдах явж байгаа үед та бүгдээс гуйж исэн гуйлтууд олон байсан. 들어보면 다 어린 애기 같은 것들이고 세상적인 것들이에요. За сонсоод үзвэл гуйлтуудын сэдвийг сонсохоор юу байдаг вэ гэвэл дандаа л нэлэх хүүхчиг л гуйлтууд. 예수님의 제자들이 예수님에게 요구했던 거나 별로 다를 게 없어요. За Есүс Христийн дагалдагчид ч гэсэн яг адилхан. 그때마다 저는 Есүсээс хүсэж байсантай 마음속에 адилхан. 답답하고 하나님 나라에 언제 관심이 있을까 그런 생각이 들어요. Есүс Христийн бодол нь дохоо үед ингэж бодож байсан баг. Үнэхээр дотор нь бачимдаад эднэр хизээ Бурхны хаанчлалын талаар, Бурхан аавын талаар мэдэх ёстой юм болоо. Урдын адил өөрсдөө ирэх мэдэл өөрсдийн сонирхол дур хүслийн дагуу амьдрч чинаа л гэж бодож байсан баг. 예수님과 함께 산다는 말이 무슨 말인지 아세요? Есүстэй хамт амьдрна гэдэг маань юу гэсэн үг юм бэ? 한국의 강남에 가면 제일 부자 교회, 제일 큰 교회가 사랑의 교회입니다. Солонгост очих юм бол Каннамд байдаг хайрын сүм чуулган гэж цуглаанд байдаг. 거기 오정현 목사님이 또 아버지가 목사님이에요. Тэр Үжөмэн гэдэг пастрын аав нь пастор. 아버지 목사님은 시골의 가난한 교회 목사님이었어요. Аав нь бол хөдөө байдаг сүм чуулганы пастор байсан. 그 Гэхдээ ядуу 아버님의 амьдралтай. 영향을 이 아들이 많이 받았어요. Аавынхаа нөлөөллийг хүү бол маш их авч үзсэн. 고등학교를 졸업하고 시골에서 서울로 올라와서 대학을 들어가려고 하는데 돈이 없어요. Дунд сургуулаа төгсөөд Сөүлд ирээд их сургуульд суралцах гэсэн боловч мөнгө байхгүйсэн. 그땐 전화도 잘 안 됐다니까 아버지한테 편지를 썼습니다. Тэгээд тэр үед бол уцаар ярих боломжгүй байдаг гэсэн учраас аавдаа загтал бичсэн. 아버지 대학교 등록금을 보내주세요. Аава их сургуулийн сургалтын төлбөр илгээж өгөөч гэж. 그랬더니 아버지가 답장이 와서 편지가 Тэгсэн чинь ааваас нь загтал ирлээ. 아버지는 돈이 없으니까 하나님 앞에 기도해라. Аавд нь мөнгө байхгүй учраас Бурханаас гуйгарай гэж бичсэн байсан. 그 아들이 무슨 생각했을까? Тэр үед тэр хүү юу ямар 우리 бодолтой байсан 아버지는 бол 사랑이 없어. яагаад манай аавд хайр бидгүй юм болов? 어떻게 이렇게 얘기할 수 있을까? Яагаад надад ингэж хэлж байгаа юм болов? 그때 그렇게 생각했다는 거예요. Тэгж бодсон тухай үед 근데 시간이 지나고 보니까 그 말이 진리, 그 말이 맞는 거예요. цаг хугацаа өнгөрөх тусам аавын хэлсэн үг үнэн байсан гэдгийг ойлгосон. 가난한 목사가 자기 먹고 살 것도 없는데 자식 대학 등록금을 어떻게 주겠어요? Ядуу пастор хүн өөрийнхөө амьдралын идэж уух асуудлыг яйдаа гэж байтал үр хөвгтийнхээ сургалтын төлбөрийг яаж хийх вүлээ? 저도 철이 없는 사람이에요. Би ч гэсэн ухаан муутай нэгэн 아직 байлаа. 철이 없어요, 사실은. 아직도 어디- 이제 갈 때가 다 됐는데도 За би одоо энэ хорвоо ертөнцөөс салах цаг ойрцсон ч гэсэн би ерөнхийдөө бодож 어렸을 때 ухаан муутай. 부모님한테 달래는 게 많았어요. Хүүхэд байх үеэсээ л эцэг гэхээсээ маш их зүйлэг гуйдаг байлаа. 우리 부모님은 제가 해달라면 거의 다 해줬어요. Миний эцэг их намайг юу л гойно бүгднийг хийж өгдөг гэсэн. 빚을 내서라도 해줬어. 돈을 Надад 빌려서라도. зээл төлөвд зээл аваад ч гэсэн миний гуйлтыг 근데 хийж 철이 өгдөг 없으니까 자꾸 욕을 하잖아, 뭐 해달라고. Би үнэхээр ухаан муутай байсан учраас л байнга л эцэг гэхээсээ нэг 그리고 우리 엄마가 이 얘기를 합니다. Тэгсэн чи манай ээж хэлсэн. 하나님 앞에 기도해라. Бурханд залбираа гэж. 하나님께 달라고 그래. Бурханаас гуй. 아버지 하나님이 다 가지고 계셔. Бурхан аавд бүх зүйл байгаа. 하나님을 알면 그렇게 해요. Бурхныг мэддэг хүн тэгж л хэлнэ. 예수님 없는 인생이 헛되다는 말은 무슨 얘기냐면은 Есүс байхгүй амьдрал, хоосон амьдрал гэдэг маань юу гэсэн үг вэ гэвэл
하나님 보실 때 전혀 가치가 없는 인생을 산다는 거예요. Би намайг бурхан харахад би үн цэнэгүй амьдралаар амьдарч байгаа гэсэн үг юм. 네 욕망으로 세상 사람처럼 그렇게 살아가는 건 나 하나님은 관심 없다 그 말이에요. Энэ хорвоо ертөнцийн хүмүүсүүдтэй адилхан дур сонирхол хүсэл тачаалаар би амьдарч байна л гэсэн үг юм аа. 네가 구하는 것은 영원한 하나님의 나라와 관계가 없고 Бидний гүйж байгаа гуйлт болохоор бурхны хаанчлалтай хамааралтай зүйл байхгүй. 언젠가는 다 없어질 것들이다. Хизээ нэгэн цаг тусдаж үгүй болж ялзрах зүйлийн талаар гуйж 네 байгаа. 인생의 시간이 끝나면 그건 아무것도 아니다. Энэ цаг хугацаа өнгөрөх тусам бүх зүйл хоосноос хоосон юу ч биш юм аа. 네가 구하는 것은 영원한 진리도 가치도 아니고 썩어질 육체를 위한 것이다. Чиний гуйж байгаа зүйл устдаж үгүй болж ялзрах зүйлийг л гуйж байгаа маа. Хорвоо ертөнцийн бурхны хаантлалын төлөө гуйгаагүй маа. 네가 구하는 것은 썩어지면 흙으로 돌아갈 그걸 위해서 뭔가를 자꾸 해달라고 그러는 거다. 그 얘기예요. Чиний гуйж байгаа зүйл хорвоо ертөнцид ялзарч үгүй болох зүйлийг л гуйгаад байна. 세계에서 아주 부자였던 미치겠어. 인도의 한 여자가 죽었어요. За нийтгийн нэгэн алдартай эмэгтэй байдаг. 사진을 Тэр 좀 хүн 보여주세요. нас орсон. 자, 그 인도 За, 모델도 하고 энэ 패션 нийтгийн алдартай тэр 디자이너고 хүнийг 엄청나게 부자였던 여자가 40살에 40세에 죽었습니다. за энэ бол алдартай эмэгтэй 40 наснда нас орсон байгаа. 예, 올려주세요. 그 사람이 죽기 이틀 전에 인터넷에 글을 올렸어요. За энэ эмэгтэй бол энэ итгэгт маш их алдартай эмэгтэй загварамсөөгч, зохион бүтээгч, зураач тийм хүн байгаа. Тэгээ хоёр нас орохоос 25 тусаад нас орохоос 2 өдрийн өмнө бичсэн загтал. 2018년 9월 9일 날 40살의 나이로 세상을 떠났어요. 2018 оны 9 сарын 9-ний өдөр буюу 40 наснда нас орсон. 죽기 이틀 전에 이 글을 올린 거예요. Нас орохоос 2 өдрийн өмнө энэ зүйлийг 우리 бичсэн. 아르나 전도사님은 얘기해 주세요. За би эндээс нь уншаад орчуулад өгье. Нэгдүгürt нь энэ хүн юу гэж хэлсэн бэ гэвэл би энэ газар дээр биш дээ. Энэ газарт хамгийн алдартай машиныг ундаг байсан. Одоо би харин эмнэлэгт би зөвхөн тэрэгэнцэр дээр л сууж байна. Хоёрдугаарт нь юу гэсэн бэ гэвэл миний гэр бол үнэхээр их маш олон төрлийн гайхалтай хувцс, хунар болон үнэтэй бүхэл хэрэглэл байдаг байсан боловч харин би одоо эмнэлэгт биш зөвхөн л ганцхан эмнэлгийн хувцсыг эмнэлэгт өмсөх ёстой эмнэлгийн хүний өмсдөг хувцсыг өмссөн байна. Гуравдугаарт нь банкнд бол маш их хэмжээний мөнгийг би хураасан. Гэвч одоо миний бүх мөнгө маш их мөнгө надад байгаа ч гэсэн би тэр их мөнгөөр өөрийгөө эмчлэх боломжгүй маа гэсэн байна. Дөрөвдүгээрт нь миний гэр бол хаан шиг маш том агуу том байдаг. Гэвч би эмнэлгийн орон дээр л унтахаас өөр адилгүй байна. Тавдугаарт нь би 5 удаа жошил буудлыг солиж амьдардаг байсан. Гэвч одоо би эмнэлгийн орон дээр совлогчийн өргөж өгдөг тэрэгэнцэр дээр л сууж байна гэн. 6-дугаарт нь би маш их алдартай би хувцас дизайнерыг хийдэг зохион бүтээгч байсан. Тэгсэн болохоор би миний нэрээр маш олон юу хийдэг байсан. Гэрээ хийдэг байсан. Тэр гэрээн дээр би өөрийнхөө нэрээр гарын үсэг зурдаг байтал одоо би эмнэлгээс өгсөн онцлогоон дээр гарын үсгээ зурдаг болсон байна. 7-д нь би бол маш их эд зүйлстэй байсан. Маш их тансаг үсэндээ зүх эд зүйлстэй боловч одоо миний тэр тансаг эд зүйлсийг зүүх надад үс алга байна гэсэн байна. 8-дугаарт нь би маш олон өөрийн хувийн би онгоцтой боловч онгоцоороо би хаашаач явах боломжтой байдаг байсан боловч одоо би совлогчийн 2 гараараа надад түлхэж өгж байгаа тэрэгэнцэр дээр л сууж чадаж байна гэж. 9-дугаарт нь надад ууж идэх маш үнэтэй бүтээгдэхүүнүүд маш их байдаг. Гэвч би одоо
эмнэлгээс өгч байгаа эм болоод усыг л ууж байна гинэ. 수많은 것을 가지고 있는 사람이죠. Энэ хүн байхгүй зүйл гэж байхгүй. Бүгдийг бүх зүйлстэй хүн. 세상으로만 엄청 성공한 여자잖아. Энэ хорвоо ертөнцид энэ хүн маш их амжилтыг олсон эмэгтэй байгаа. 근데 죽음 앞에서는 아무 소용이 없는 거예요. Үхлийн өмнө энэ хүн бүгдийг 그 사람이 100살 동안 그렇게 살아간데도 그 하나님 보실 땐 가치가 없다 그 말이에요. энэ хүн хэрвээ 100-аас орчим насалсан бол амьдралын үн цэнийг ч гэсэн яг л адил мэдрэхгүйгээр энэ хорвоог орхих байсан. 우리가 살아가는 것은 영원한 생명을 위해서 살아가는 거예요. Бид нарын амьдарч байгаа амьдралын утга учир юу юм бэ? Мөнхийн амьдралаар л амьдрах гэж амьдарч байгаа. 변함없는 진리를 위해 살아가는 겁니다. Хоёрч өөрчлөгдөшгүй үнний төлөө амьдарч байгаа. 그 모든 것이 하나님에게 있음을 알고 하나님을 따라 살아가는 거예요. Энэ бүх зүйл бурханд байдаг гэдгийг мэдээд бурхныг дагаж байгаамаа. 그래서 나를 떠나서는 너희가 아무것도 할 수가 없다. Тийм болохоор бурхан та нар надаас салангад надаас тусдаа байхад юу ч биш маа. Юу ч хийж чадахгүй маа гэдэг үгийг 두 хэлсэн. 번째로 중요한 것은 이렇게 말씀하신 것이 누구냐는 거예요. Хоёрдугаарт нь хамгийн чухал зүйл юу юм бэ гэвэл ингэж хэлсэн зүйл нь юу юм бэ? 하나님이시라는 거예요. Энэ бол бурхан хэлсэн маа. 자, 누가 사인하느냐, 누가 말하느냐에 따라서 모든 게 달라집니다. Хин гарын үсэг зурх болно. Хин хэлж байгаа гэдгээс хамаарат бүх зүйл өөрчлөгддөг. 대통령이 사인하면은 대통령의 권력만큼의 능력이 있는 거예요. 인정하는 거예요. Ерөнхийлөгч хэрвээ гарын үсэг зураад өгөх юм бол тэр ерөнхийлөгчийн эрх мэдлийн дагуу тэр хүн дагаж хийнэ. 술 취한 아저씨가 술 취해가지고 하는 소리는 그 술 취한 아저씨의 수준에 맞는 가치가 있겠죠. Аригчин залуу хэлэх юм бол тэр аригчин залууг л үг болно. 이 세상을 만드시고 이 세상의 주인 되신 하나님이 그 아들의 생명을 걸고 말씀하셨다 그 말이에요. Энэ хорвоо ертөнцийг бүтээсэн бүтээгч бурхан энэ амьд үгийг хэлсэн гэсэн үг юм. 언제 죽을지 모르는 인간이 약속하고 사인한 것이 아닌 것이죠. Хизээ өгөхөө мэдгүй хүний гарын үсэг биш маа. 하나님께서 말씀하셨고 약속하셔서 하나님의 말씀이 성경에 다 기록했다 그 말이에요. Бурхан өөрөө амласан төдийгүй амласнаа энэ Библиэлд бичиж тэмдэглэсэн маа. 그리고 아들의 생명을 걸고 보증하신 거예요. За, өөрийнхөө хүүхдээр баталгаа болгож өгсөн маа. 이것이 중요한 거예요. Энэ бол хамгийн чухал зүйл шүү. 세 번째, Гуравдугаарт нь 예수 그리스도 안에 살아가면 삶이 풍성해진다는 겁니다. Есүс Христийн амьдралаар амьдрах юм бол таны амьдрал элбэг хангалуун байх болно. 너희들이 상상하지 못한 많은 열매를 맺어간다는 거예요. Та бүгдийн төсөөлж чадаагүй маш олон үр жимсийг ургуулах болно. 그 열매 같이 그 맺어진 결과는 행복하다는 거예요. Түүний үр жимс буюу үр дүн нь аз жаргал юм. 영원한 가치가 있다는 것이에요. Мөнхийн аз жаргал, мөнхийн үнц нь байна гэсэн. 그리고 모든 사람들에게 선한 영향력과 모든 사람을 위한 것이 된다는 겁니다. Бүх хүмүүсүүдэд сайн нөлөөлөлт үзүүлнэ гэсэн үг юм. 자, 이제 우리가 사진 하나 볼게요. За бүгдээр одоо нэг 포도나무 үзье. 사진을 보여주세요. За 포도나무 бүгдээр 사진. нэг зураг үзье гинэ. 여러분 포도 좋아하십니까? За та бүхэн усан үзмэд дуртай юу? 몽골에 보니까 포도가 많지 않아요. Монголд бол усан үзм нэг их байдаггүй. 예, 근데 포도 종류도 많고 포도가 굉장히 맛있는 것이 많습니다. 한국이나 다른 나라에 가 보면은. Солонгос төдийгүй өөр улс оронд очих юм бол усан үзмийн төрөл бол маш олон байдаг. Олон сортууд байдаг. 세계에서 제일 열매를 많이 맺은 포도나무예요. Дэлхийд хамгийн их үр жимсийг ургуулдаг усан үзмийн модыг одоо та бүхэн харж 이 байна. 나무 나이가 25살이에요. Энэ модны нас болохоор юу 25 настай сүмэл тасад те 맞지? 보통 포도나무는 그 가을에 포도나무 열매 그 한 송이잖아요. 이런 게 송이라고 그러잖아요. 이 송이가 보통 100개 정도 열립니다. Аха. За энэ усан үзмийн энэ модноос нэг модноос одоо жишээлбэл нэг бутнаас гарч байгаа мөнгө нь бишээ үр жимс нь усан үзмүүдийн гарц нь болохоор хамгийн дээдлэл 1000 байдаг юм байна л та. 아, 존 100개 정도 열린다고. 보통 보통 나무는 좀. за 100 юм биш үү? 네. Тоон дээр би холио шүү. 근데 여기는 몇 개쯤 될 것 같아. За тэгсэн чинь энэ хит юм шиг байна гинэ. 들으면 그 타운조.
4500 гарцсан гинэ. Тэгэхэд ердийн усан үзмээс гарах энэ усан үзмийн юм нь болохоор зөвхөн 100 байдаг бол энэ хамгийн их буюу 4500 орчим болц гарцсан 이 байна. 나무 하나에 땅의 넓이가 얼마인지 아세요? За энэ усан үзмийн модны уртын өргөний хэмжээ нь ямар хөө гэж бодож байна. 미안크 스퀘어미터. 1000 스퀘어미터. 1000 дециметр биш ээ. Тийм үү? Зөв. За одоо энэ газар энэ өргөнийх нь хэмжээ 1000 метр квадрат л гэж байгаа юм 우리 байна. 교회 가운데 땅 가운데 하나 나무를 심었어. 이 나무를 여기 우리 교회. За энэ модыг манай сүмд ингэж тарьсан 그러면 байна. 우리 땅에 다 이게 다 되지 너무 커가지고 밖으로 나가야 돼. 옆집까지 다 차지해야 돼. 우리 땅의 2배만큼 되는 거야. За энэ модыг хэрвээ энэ манай сүм чуулганд тарьсан гэж үзэх юм бол энэ модыг нэгийг тарьлаа гэхэд энэ модыг дахиж энэ хэмжээний бодос сүм чуулган байлаа гэхэд дахиж 2 дахин хэмжээний өсгсөн хэмжээний л гэсэн үг юм аа гинэ. 세계 최고의 포도나무예요. Дэлхийн хамгийн том усан үзмийн мод. 우리가 예수를 믿으면 Бид нар Есүс Христэд итгэх юм бол 예수님이 나의 주인이 되시고 나에게 인생의 열매를 맺어가게 도와주십니다. Есүс Христ миний амьдралыг эзэн болоод миний амьдралд үр жимсийг ургуулдаг юм аа. 우리가 예수님을 가깝게 예수님 안에서 예수님과 함께 살아가게 되면 많은 선한 열매들이 이렇게 맺혀지는 거예요. Бид нар Есүс Христтэй усан үзмийн мөчөрт холбогдож амьд юм бол хүн тус бүр өөр өөрсдийн усан үзмийг ургуулах боломжтой гэсэн. 어떤 사람은 교회를 평생을 다녔음에도 불구하고 이런 선한 열매를 맺지 못하는 사람도 있어요. Зарим нэгэн хүмүүсүүд сүм чуулганд олон жил амьдарсан. Олон жил явж байгаа ч гэсэн үр жимсийг ургуулж чадаагүй амьдралаар амьдарч байгаа итгэгчд байдаг. 어떤 사람은 이것보다 더 크게 더 위대하게 엄청난 일을 선한 열매를 맺는 사람도 있어요. Зарим нэгэн хүмүүсүүд сая үзүүлсэн модноос илүү их хэмжээний үр жимсийг ургуулсан итгэгчд ч гэсэн байдаг. 생명을 구하는 일, Амийг аврахын тулд 하나님 나라 자녀가 되는 그런 일들, Бурхны үгийн үр хөвгтүүд болохын тулд хийдэг. 이런 일을 할 수 있는 것이 바로 예수님이 하실 수가 있는 거거든. Энэ эдгээр бүх зүйлүүдийг хийх нь хэн хийдэг вэ гэвэл Есүс л хийж чаддаг юм аа. 내가 세상을 이겼다. Би энэ хорвоо ертөнцийг ялсан. 하늘과 땅의 모든 권세를 아버지께서 나에게 주셨다. Энэ энэ хорвоо ертөнцийн бүхэл эрх мэдлийг аав маань надад өгсөн гэж хэлсэн. 그것을 내가 정말 믿고 그 믿음 속에 살아가는 거예요. Үнэхээр энэ үгэнд итгээд явах юм бол итгэл дотроос үр жимсийг ургуулж амьдрах боломжтой. 우리 북카페에 조지 워싱턴 카바라는 땅콩 박사님 책이 있을 겁니다. За манай сүмийн доотлын кофе шопт байгаа номын санд та бүгдийн мэдэх нэг ном байгаа хаа тэр номыг та бүхэн 부모가 누구지도 모르고 부모가 이름도 모르고 아무도 모르는 채 태어났죠. 흑인으로. эцэг эхээч мэдгүй үнэхээр өөрөө нөгөө өнгөт арьстан болоод төрсэн байгаа. 어느 백인 집에 종으로 들어가 살게 됐어요. За нэгэн айлд бол зарцаар амьдарч байсан, боолоор амьдарч байсан. 근데 그 사람들이 너무 애가 어리고 착하니까 그 애를 자기의 자식처럼 키웠어요. Тэр боол хүүхэд болохоор маш их сайхан сэтгэлтэй хүний хайрыг татмаар байсан учраас 그래서 어렸을 때 그 애기 이름을 지어줬어요. 그 тэр 백인들이. хүүхдийн нэрийг 좋은 좋은 이름은 다 붙여줬어 미국의 이름은. сайхан нэрийг Америкийн хамгийн сайхан нэрүүдийг л өгсөн байна. 조지 워싱턴 카버라고 이름을 지어줬어. За тэр хүүхдэд өгсөн нэр байлгүй Вашингтон Карвер гэдэг нэр өгсөн. 워싱턴 대통령 이름도 들어간 거지 미국의 첫 번째 대통령. Вашингтоны ерөнхийлөгч болоорой гэсэн санаагаар. 그래서 거기서 자라는데 믿음을 갖게 됐어요 어린애가. Тэгээд тэр айлд өсгөд тэр хүүгийн итгэл өдрөөс 그렇지만 신부는 종이에요 노예. 그때 노예가 있던 시절이니까. үтгэл нь өсөж байгаа хэдий ч гэсэн адилхан л тэр айлын 맨날 зарцаар амьдарч байсан. 땅콩 농사하는 데 가서 땅콩 일을 한 거예요. Талбайд зарцлагдан газар тариалангийн ажлыг хийжсэн. 그 조지 워싱턴 어린애가 생각이 있을 거 아니에요? 부모도 몰라. За тэр хүүхэд ботсон бах те эцэг ихээ сайн мэдхгүй юм. 어려서 제대로 학교도 못 가. 응? Сургуульд явж чадаагүй. 그 주인이 시키는 대로 다 해야 돼. Эзнийхээ хэлсний дагуу л амьдарч 친구도 байсан. 없어.
найз нөхөд байхгүй. 그리고 맨날 땅콩 농장에 가서 일을 하는 거예요. Газар тариаланд өдөр болгон л ажилласаар байсан. 그러니까 새벽에 일어나서 산속에 들어가서 혼자 기도하는 거예요. 그 옆에 산속에 가서. Тэгээд өглөө өврээр босоод залбирсан. 하나님, 나를 왜 이 세상에 보냈습니까? Бурхан та намайг яагаад энэ хорвоо ертөнцид илгээсэн бэ? 흑인은 왜 만들었어요? 흑인을 까만 사람을. Та яагаад энэ өнгө төрсдгийг бий болгосон бэ? 자기가 흑인이니까 태어나부터 종이 된 거거든. 노예거든. Өөр өнгө төрснээр төрсөн хар харстан болохоор маш их 그 гадуур. 어린애가 그렇게 기도할 때 그 마음이 얼마나 아팠겠어요. Тэр нэлэх хөөхд Бурханд хандан залбирсан. 누구에게 얘기할 사람도 Зүрх 없잖아. сэтгэл нь яаж өвдөжсэн бол 응? тэр нэлэх хөөхд ярих хэмж 그 байгаа. 보이지 않는 하나님 앞에 기도하는 거지. Тэг бүтээгч Бурхантай тэргүй ярилцсан. 그렇게 계속 매일 기도하니까 어느 날 마음속에 무슨 생각이 드냐 하나님 말씀하는 거예요. Тэгтэл нэгэн өдөр Бурханы үг түүний зүрх сэтгэлд ирсэн. 그런 질문은 너한테 맞지 않는다. 넌 너무 어려. Тэр асуултаа штэ чамд тохирохгүй байна. Чи жоохон байна. 그래서 이런 기도 저런 기도 계속 했어요. Тэгэл энэ ийм гэдэг янз бүрийн залбирлууд хийсээр байсан. 그때마다 하나님 그건 너한테 어려우니까 안 맞아. 그렇게 말씀하는 거예요. Тэгтэл Бурхан юу гэж хэлсэн бэ? Наад 어린애가 기도할 게 지저 없어. учраас 그러니까 너 하나님과 zel 기도하는데 아무것도 안 들어주니까. тэр хүү залбирсаар байж хахад юутай хин нэгэн хүнд ярьлаач гэсэн түүнийг сонсгүй. Тийм 그 учраас 자기 옷 주머니 다 거지 같은 옷을 입고 있지만 그 주머니 뒤져보니까 손 넣어보니까 땅콩이 잡히잖아. 맨날 땅콩한테 이질하면서 그 넣어가지고 먹기도 하고 그런 땅콩이 있단 아하. 말이야. За тэгээд тэр хүү кармагаа уудлахад карманд нь юу байх вэ гэвэл тэр газар тариал эргэлдэг учраас түүний дотор нөгөө самрал байсан. 이 어린애가 그 땅콩을 들고 기도했어. Тэгэд тэр хүү тэр самрыг бариад 그럼 залбирсан. 이 땅콩을 왜 만들었습니까? Энэ самрыг яах гэж та бий болгосон юм бэ? 그 당시 땅콩은 사람들이 먹질 않았어요. 잘. Тэр цаг үед бол тэр самрыг газрын самрыг хүмүүсүүд иддэг 땅콩이 байсан. 뭐에 쓰는지도 잘 몰랐어요. Тэр биш тэр самрыг юу гэдгийг ч мэдгүй. 그냥 동문들에게 주는 거였었어요. Ганцхан амьтдад л өгдөг байсан. 그러니까 하나님께서 그래 땅콩은 너한테 맞는 기도야. Тэгтэл бурхан юу гэсэн? Та яагаад өнгө тарьсан болгож намайг төрүүлсэн бэ гэж асуухад чамд тохирохгүй хүүхдийн залбирал байна 매일 гэж 그렇게 хэлтэл 기도해라. яагаад энэ газрын самрыг бий болгосон бэ гэдэл. 그 어린 손이 맨날 기도해 하나님 땅콩 왜 만들었어요? 땅콩이 뭐가 та 좋아요? яагаад 땅콩을 어떻게 사용해 줬습니까? 이 юун сайхан юм бэ гэд баян. 그렇게 날마다 기도했어요. өдөр болгон тэгж залбирсаар л 그리고 байсан. 땅콩 농사하는 방법을 잘 연구했어요. Тэгээд газрын самрыг тарих судалгаа шинжилгээ хийж гэлсэн. 하나님께서 그에게 지혜를 주기 시작했어요. Тэгтэл тэр хүүд бурхан мэрэгүү ухааныг өгсөн. 그래서 땅콩 박사가 됐어. 학위를 정식으로 박사가 됐다고. Тэгээд газар тариалангийн буюу тэр газрын самрын 흑인 доктор болсон. 최초로 미국에서 박사로 인정해 준 거야. 학교에서. Америкт болохоор хүлийн зөвшөөрөгдөж чадахгүй байсан хүү үнэхээр тэр газрын самраар 그리고 дамжуулаад 땅콩을 통해서 250가지가 넘는 그런 물건을 만들어냈어요. тэгээд тэр хүү болохоор тэр газар тариалангийнхаа ажиллаар дамжуулаад маш олон зүйлүүд маш олон ажлуудыг 250 хийж 개. чадсан. 호이르죠, 태위. 250 гаруй орчим. 그래서 ажлыг хийсэн байна. 저는 땅콩 그 땅콩 뭐라 그래? 땅콩 그 땅콩 газрын 소스 самар 그거를 지금 몽골에 와서도 계속 10년째 먹고 있잖아요, 아침마다. за тэр самрыг биш үү? өдөр болгон 잼, 땅콩 잼을. цэрэл байна. 예? 하나님 앞에 구하면 그런 거예요. Бурханаас гуйхал юм бол боломжтой. 그래서 위대한 사람, 미국의 위대한 사람은 명예의 전당이라는 큰 건물에 거기 그 사람 이름이랑 얼굴이랑 다 들어가 있거든. Тийм болохоор сая ярьсан тэр Вашингтон Карвер гэдэг хүн биш үү? Америкийн нэгдсэн улсын төрийн ордонд, цагаан ордонд өөрийнх нь зураг нь үлгөөстэй байдаг. 거기에 미국의 대통령들이 유명한 대통령들이 다 들어가 Алдартай 있어. хүмүүсүүд болоод эхлээд ерөнхийлөгчөөс эхлээд алдартай бүх хүмүүсүүдийн зураг үлгөөстэй байдаг газар энэ хүний зураг ч гэсэн үлгөөстэй байдаг 근데 юм. 이 흑인이고 종이었던 이 사람이 공부도 제대로 안 사람이 하나님의 지혜를 주시니까 그렇게 많은 열매를 맺은 거지. Энэ хүн яаж юм алдартай болсон бэ гэвэл энд хар арстан байсан төдийгүй хин нэгэнд хүлээн зөвшөөрөгдөж чадахгүй байсан хүнд бурхан мэрэгэн ухааныг өгснөөр бурханаар дамжуулж энэ хүү ийм алдарт
хүрч чадсан юм аа. 오늘 말씀을 열심히 집에서 읽으면서 기도해 보세요. За өнөөдрийн үгийг та бүхэн хичээнгүлэн уншаад залбираад үзээрэй. 내가 예수님을 통해서 선한 열매를 맺는 인생이 되기 원합니다. Би Есүс Христээр дамжуулаад амьдралдаа сайн сайхан үр жимсийг ургуулмаар байна. 내가 무엇을 기도해야 되겠습니까? Би ямар залбирал хийх ёстой юм бэ? 내가 무엇을 하나님 앞에 기도하며 내가 지혜를 얻어야 되겠습니까? Ямар залбирлыг хийх юм бол бурхан би мэрэгэн ухааныг олох вэ 그것이 우리 인생이에요. гэж залбирвал яг л бидний жинхэнэ 여러분들이 амьдрал 소리 болно. 내서 기도하면 할수록 하나님은 그것을 듣고 계시는 거예요. Та бүхний чин сэтгэлээсээ залбирч байгаа 그리고 그것을 이루어 주는 거예요. Залбираад бурхан түүнийг биелүүлж 여러분이 өгнө. 상상할 수 없을 만큼 Та бүгдийн төсөөлөөчгүй зүйлийг бурхан бий болгодог. 그 꿈속에 살아가기 바랍니다. Зүүдэндээ учирч байгаа юм шиг тэр мөрөөдлийг 기도하겠습니다. биелүүлэх боломжтой гэсэн үг юм аа. За хамтдаа залбирцгаая. 살아계신 아버지 감사합니다. Амьд өршигч бурхан минь таньда 우리가 талархаж байна. 예수를 믿음의 교회를 다니면서도 Бид нар Есүс Христэд итгэдэг гэж сүмч болгонд явдаг ч гэсэн 아버지 앞에 무엇을 구해야 될지 모르는 게 많습니다. бурхан аваа таны өмнө юу гуйх ёстой гэдгээ мэдэхгүй байна. 하나님 도와주시옵소서. Бурхан минь та туслаач. 오늘부터 기도하게 하셔서 Өнөөдрөөс эхлээд танд хандан 내가 залбирч 무엇을 өгөөч. 구해야 될지 Би юу гуйх ёстой гэж 예수님과 함께 살면서 어떻게 많은 열매를 맺어갈지를 깨달아 Есүстэй 알게 хамт амьдран 해주옵소서. би ямар үр жимсийг ургуулах ёстой гэдгийг ойлгуулж өгөөч. 나를 떠나서 너희가 아무것도 할 수 없다고 하신 그 말씀과 Надаас салангад юу ч хийж чадахгүй гэсэн тэр үгтэй адил 나와 함께 하면은 너희들이 많은 열매를 맺겠다고 하신 그 약속을 믿게 해 주시옵소서. миний дотор байвал олон үр жимсийг ургуулна гэсэн тэр үгэнд итгүүлж өгөөч бурхан. 예수님의 이름으로 기도합니다. Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа. 아멘. Амен. 할렐루야. Амен. 기도합시다. 헌금한 것을 좀 드렸으면 좋겠네요. 기도합시다. 자, 우리 За өргөлийн төлөө хамтдаа залбирцгаая. 이 시간 아버지 앞에 우리가 예물을 드립니다. Бурхан минь энэ цаг мөчид танд өргөлийг өргөж байна. 그냥 드리는 것이 아니라 믿음으로 드립니다. Зүгээр нэг өргөж байгаа биш, итгэлээрээ дамжуулж өргөж байна. 나를 구원하신 그 예수님의 그 은혜를 기억하면서 Намайг аварсан тэр аврагч эзний ивэл нэгүслийг бодон 내 인생을 돌봐주신 그 은혜에 감사하고 миний амьдралыг ивент итгэж байдаг бурханд талархсан зүрх сэтгэлээр 내가 비록 어려움에 있다 할지라도 би хичнээн хүнд хэцүү байгаа ч 나를 гэсэн 지켜주시고 책임져 주시는 그 하나님의 약속을 믿고 이 예물을 드립니다. намайг хайрлан хамгаалж байдаг бурхан таны амлалтанд итгэн энэ өргөлийг өргөж байна. 믿음으로 드리는 예물 가운데 하나님의 축복이 있음을 알게 해주시고 Итгэлээр өргөж байгаа өргөл бүрийн дээр бурхан аавны ивэл нэгүсэл байна гэдэгт 내 итгэж байна. 믿음대로 되리라고 하신 그 예수님의 말씀을 기억하게 Итгэлээр нь 도와주시옵소서. бологтун гэсэн Есүс Христийн үгийг санаж байна. 주일 예물을 드리고 Эзний өдрийн 감사의 예물을 өргөл, 드리고 талархлын өргөл, 11조 예물을 드리고 11 өргөл, 그리고 여러 가지 목적 예물을 드립니다. янз бүрийн зоригтой өргөлүүдийг өргөж байна. 하나님 우리 함등교회 성도들의 마음을 기억해 주시고 Бурхан минь та манай сүм чуулганы 이 итгэгчдийн 헌금을 зүрх 통하여 сэтгэлийг 하나님을 уншиж 사랑하는 마음을 표현하게 도와주시옵소서. энэ өргөлөөр дамжуулж танд хайраа илэрхийлж байгаа илэрхийлэл болгон өргөж байна. 그리고 이 헌금이 쓰여지는 곳마다 생명의 역사가 일어나게 Энэ 하시고 өргөлийг өргөж байгаа зүйлд эзэн минь таны үнэхээр ариун сүнсний үр жимс 예수님이 сургаж 약속하신 많은 열매를 맺어갈 수 Есүс 있도록 Христийн 복을 내려 амласан олон 주시옵소서. амлалтууд биелэх болтугай. 감사드리며 예수님의 이름으로 Талархсан зүрх 간절히 сэтгэлээр 축복하며 Есүс Христийн 기도하옵나이다. нэрээр ерөөн залбирч байна. 아멘. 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 자, 바이닐라.